밥통에 구우면 3원도. 이 뭐 우리 다른 지네 비와서 산쓴 거야. 그렇게 해도 이네가 지네 욕실 거야. 그렇게 와서 이 말이야. 도시로 와서 이 말이야. 없어 왜 그러시? 민들 간다 야스코 없어 씨. 민들 간다 야스코 야스코. 때려서 그때 비 빌리. 자 여러분들과 우측시대 인디오 텔레비전 사고인 다음 뉴트럴기인 энэ удаагийн дугаар эхлэхэд хэлэн болсон байна. За бид бүхэн студид ярилцахаар байгаль орчин аялал жуулчлалын сайт Батөлзийн Батэрнийг урьж оролцуулад байгаа юм. За орой мэдрэгэд. Орой мэдрэгэ. За сүүлийн үед ажил ихтэй юу? За та ер нь байгаль орчинтой холбоотой за энэ 3 сар 4 сар гэхэл хаар аялал жуулчлал гэж таны ажил хэдл ундарж байгаа санагдаж байна ер нь. Ажил ихтэй байна. 2022 оноос эхлүүлсэн бэлчээр ашиглалттай холбоо бүхий асуудал маань одоо хөлмжийн хийн цаг зээлтэй холбосон ажил маань их сайхан үр дүнд хүрсэн. За Баянгар аймгийн Богд сум, Мархангай аймгийн Их Тамир сум, Төв аймгийн Өндөр Ширээт сум одоо малчт маань оршоо болж оршооны системээр ороод бэлчээрийн дараад л таац за малын тоталгаа бууруулах гэдэг энэ ажил дээр ингээи 2 жилийн хугацаанд ажиллаад ямар ч үс эхний элчинд нэг 800 сая доллар уу 2.6 тэрбум төгрөгийг Монгол Улс бэлчээр дээрээсээ малчтад олонсын зах зээл дээрээс босгож оруулж ирсэн ийм нэг сайхан үйлдэлтэй ажлууд одоо эхлэн явж байна. За ингээд саяны 3 аймгийн 3 сумд хийсэн нь бол бас өөр юм гисэн онцлогтой. Одоо нэг нь одоо арай илүү цөлжиж байгаа газар, нөгөөх нь цөлжтөн нэрвдэг байгаа газар, а нөгөөх нь бол аль хэзээний одоо тодорхой цөлжтөн нэрвдсэн газар гэдэг утга агуулга явж байгаа. Тэгэхээр бид нар Монгол Улс таяар бас бүгдийг хэрэгжүүлэх шаардлагатай гэхийн тулд эхлээд 1-2 гом газарт хийж үзэж хагаад дараагаар бүх газараар явуул гэдэг нэг ажил маань бас хамжилттай болсон. Их сайхан байна. За энэ төсөл бэлчээрийн за хоёулагийн ярианы яг одоо нэг хэсэг болж надад бол санагдчихэв. Би тантай ер нь өнөөдөр ярилцахаар студид өрсөн аялал жуулчлалтай холбоотой энэ хэд бүхний өмнө төсөлд үзсэн аялал жуулчлал шинэ төвчөнд гарч ирлээ. За энийг алдагдуулахгүй байхын тулд энэ бодлогын доктортой явуулахын тулд за нэгдүгээр хоёрдугаар нэг бэлчээрийн даацтай холбоотой ингээс аян өнгөрсөн жил өнгөрсөн үйлдэл зурх ингээл зөндөө асуудлууд үүслээ. За энэ цаагаараа байгаль орчинтой бас холбогдож ирдэг. За энэ агуул. Хоёр дус би таныг нэг газартай холбоотой энэ асуудал за сүүлийн үеийн лицензтэй холбоотой зүйлсийг энэ их хурл дээр ярина гэж сонсогдсон. Тэгээд бас тань дээр ялангуяа энэ урдлын богд болтой холбоотой зарим зүйлс дээр байр суурь илэрхийлэгдэх байх гэж бодож нэвтрүүлэгтээ хүрсэн. Хоёулаа ихний нэвтрүүлгийн ихнийсээ ер нь энэ ажилчлалттай холбоотой асуудал яриад та. За яг өнөөдрийн байдлаар Монгол Улс хідэн зулчин хүлээж аваад байна вэ? 2024 он гарснаас хойш. Өнөөдрийн байдлаар 130 орчим мянган зулчин хүлээж аваад байна. 130 орчим мянган. Бидний хувьд бол яг ажилчлалчдаар зарим хүмүүс хэлдэг. Хууч нөгөө бүгд нэг хатад ард урсаас орж ирж байгаа барилгын ажилчдын хүртэл танаар бүртгэхэ болооч гэж ярьдаг байсан тий. Бид нар бол одоо жишээлбэл ажиллахаар ирж байгаа хүмүүсийг бүртгэхгүй байгаа. Суралцахаар ирж байгаа хүмүүс бүртгэдэггүй байгаа. Хуучин бүртгэждэг байсан юм уу тэрийг? Одоо яхаа зүгээр тэгж ярьдаг байсан. Аа. 2019 оноос өмнө тий. Бидний хувьд бол өнгөрсөн жил жишээлбэл 651,061 жуулч байгаа 1.3 тэрбум долларын эдийн засгийн хэрэгэлт төсөвт оруулсан гэдэг юм хэлбэр явж байгаа штэ. Аялчлалын салбар уул уурхаас гадна тэрбум доллар тавсан борлуулалт хийсэн хоёр дахь салбар болж Монгол Улс одоо бас нэг юм түүхэн амжилтыг тогтоосон байгаа. Тэгэхээр яг уул нь бол дэлхийн аялал жуулчлалын байгууллагаас олвол 24 цагаас дээш хугацаар өөрийн одоо амьдарч байгаа суурин газраас яг өөр газар шилжсэн тохиолдолд одоо тэрийг жуулчин гэж үзнэ гэдэг юм томьёо байдаг. За тэгвэл сайн жишээлбэл ажиллаж хаад ажиллахаар явж байгаа хүмүүс, ирж байгаа хүмүүс, өвчлөлийн асуудлууд, оюутнуудын асуудал ч юм уу. Ингээд харахаар Монгол Улс маань бол яг дэлхийн аялал жуулчлалын байгууллагаас гаргасан энэ бодлого шийдвэрийг мөрднөхөөс илүүтэй бас л ингээд дотоод асуудалтай байна л да. Кодод яг нэг шинж уулчин гэх үгсээр тооч нь явж гүйж штэ та нар тоо нэмхийн тулд ингэж байгаа юм уу гэдэг ч юм уу те. Тэр бол тийм хэлбэр биш л те. Нөө сая уулахын тулд нэмчлээ гэдэг агуулга. Тань те. Тэгэхээр одоо бидний хувьд бол ялцчихгүй хөндөгдөх ёстой нэг асуудал байгаа. Одоо сайжулч хүлээж авахын тулд сайжулч гэдэг бол одоо багцаагаар 2 орчим тэрбум долларын эдийн засгийн хэрэгэлт борлуулалттай асуудал хөндөгдөн. Тэнгүүд бид нар нөгөө байршуулах хүчлэгээ буюу уул нь бол аль эртлэн богдхан уул, хайлжуулчлал, төр отоглох,
буудлах гэдэг хэлбэртэй шүү дээ. Зөв шүү дээ. За ойлголт өгсөн баахан байж мэрцэн те. А уулын тэр үедээ баригдсан байсан болвол өнөөдөр Улаанбаатар хот 40,000 ортой биш. Магадгүй 100,000 ортой байх байсан. 40,000 ор гэдэг нь одоо Улаанбаатар хотод байгаа жуулчдын хэмжээ. Нэг жорыг тоолж шүү дээ. Та бодоод үзээрэй 365 хоногийг 40,000 ороор одоо бодоод үзэх хэрэгтэй. Ингээд тооцоод үзэх юм бол хичнээн хэмжээний 365 ортой бид нар хитэн жуулчлуулж авах боломжтой вэ гэдэгт огч шиж. А 100,000 ортой бол бид нар хитэн жуулчлуулж авах боломжтой вэ. 365-ыг 100,000 жуулчлуулж одоо магадгүй 3.6 сая. Тэ? А бид нар тодорхой хэмжээнд байршуулах үйлчлэгээ барьсан зочдод орны тог нэмэхгүйгээр цаашдаа жуулчны тоо нэмэх боломжгүй. А яг тэгэхээр Улаанбаатар хотоос өөр олон улсын агарын гарцтай газар байхгүй. Тэгэхээр бүгд ирж байгаа жуулчдын мага 70-80% нь агаар орчиж байгаа учраас энэ дээр бол бид нар ялтаж байхгүй. Жуулчны албаа бүх асуудлыг өндгөөс харахгүй болчихлоо. Тоот албаа бүх асуудалтай. Тэгэхээр бид тэр хаза. Тий. Тэгэхээр одоо байгаа боломж бол процесс бол яг өнөөдрийн байдлаар 130,000. А өнгөрсөн жилийн 651,000-ийг тавлахын тулд бид нар байршуулах үйлчлэгийг нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн үг. Энд нэг хоёр асуулт байна. За одоогийн 4 сар гэдэг чинь одоо 1-ээс 4 сар хүртэл 130,000 байна. За энэ тоог би нөгөө та хэдийн өнгөрсөн жилийн 2-3 жилийн ажилтаа ажлын үр дүнгэл асууж үзэх гээд байна л да. 2022 оныхтой ковидын дараах үедээ тэрний ковидгүй үеийн тэр 19 онтой ч 18 онтой харьцуулахад яг энэ тоо хэр зөрүүтэй байна дэшээ доошо баланс бодвол нэмэгдсэн байгаа бох гэж би дотоод таамаглаж байна л да. Өсөлттэй яваа. Доороч 20% өсөлт явж байна. Жишээлх юм бол 1-р сар бол баг хүн иртгүй штэ нөгөө утаа, хүүтэн, цаг агарын нөхцөл байдал те. 1-р 24 оны 1-р сар гэхэд 23 оны 1-р сартай харьцуулахад жишээлбэл 23 оны 1-р сард 19,000 жуулч ирчихсэн. 2024 оны 1-р сард бол 30,000 жуулч ирсэн. Яг шийдэ байгаа. Тэгэхээр бид нөхцөлттэй явж байгаа. Өсөлт бол мэдрэгдэж байгаа. Өнгөрсөн жилийн Бүгдэн тус солонгос улсад хийсэн одоо PR promotion сурчлаанууд бол энэ жил хөндөр нөлөөлөл орж ирэхээр төлөвлөгдөж байна. Тухайлбал өнгөрсөн жил нийтээ 150 орчим мянган солонгосч болж ирсэн. За бид нар сая солонгосгүй мөнгөний арга хэмжээ их үеэр солонгосын томоохон компаниудтай уулзчихт бол одоо хоёр төрлийн юм ярьж байна. Нэгдүгээрт бол өнгөрсөн жилийн тооч нь бол давлтна. Өөрөөр хэлбэл бүгдэн тус солонгос улсаас очихжуулчихсан тоо 300,000 давна гэдэг юм зүйлийг ярьж байна. За энэ дээр авиа бүх авиа компаниуд нь ажиллаад эхэлсэн байна. Бүх аялал жуулчлалын компаниуд нь ажиллаж байна. Нэгдүгээр ярьж байгаа зүйл нь бол энэ. Аа хоёрдугаарх нь бол танах жилийн бүтэн одоо аялал жуулчлалтаа болчлоо. Хуучин танах руу өвөл хүн явдггүй байсан. Өвлийн аялал жуулчлал. Өвлийн аялал жуулчлал байдаггүй байсан. А одоо бол өвлийн аялал жуулчлалыг танах засгийн асрал сайн нэж чадлаа. Одоо бид нарт 11, 12, 1, 2 сарын Монгол руу аялье гэдэг энэ захиалгууд бол сарын одоо ирсэн захиалга нь сараар нь тооцоод 500 авчаа. 500,000 тийм давж байгаа. Энэ бол цаашаа өсөх магадлал маш өндөртэй байна. А энэ ингээд өсөлт өөрөө явагдана гэдэг бол солонгосоос ирж байгаа жуулчд 300,000-500,000 юу хагсаа руу явах юм боломж бол одоо энэ жилээс танах бол нэгдчихлээ гэх хэлбэр дээр. Өнгөрсөн жилийн 670,000 чинь ерөнхийдөө нөгөө өрн дулаан цагийн үеийн жуулчлалын тав байгаад тийм шүү дээ. Тэгэхээр чи одоо ингээд өглөө айлж уучлаа нэгэд ирэхээр энэ бол одоо сайруугаад үхэн гэсэн үг. Багцад хайдд байна уу? Нимэгдэн. Нимэгдэв. Аа, хэл орчмын айлч уучлал хэлцээр өнгөрсөн жилийн 10 сар 18 өдөр бүгд хятадар тусад байгуулагдсан. Тэгэхээр хэл орчмын айлч уучлал эхлэх боломжтой болсон. Аа, гэхдээ бид нар тэнд бас асуудал байгаа. Бомт. Бомт маань хэдийн хэмжээний хөвлөж авах чадлтаа вэ гэдэг асуудал. Бид нар ягаад 2023-аас 2025 оныг айлч уучлалын чиглэлд зарласан бэ гэхээр ерөөсөө л энэтэй холбоотой. Бид нар айлч уучлалын салбараараа дамжуулаад давхар нөлөө үзүүлж байгаа 16 салбар өгч өгсөнтэй. А нөгөө тал та хөдөөгийн сэргэлт, бомбын сэргэлт, аж үйл төрчлөлийн сэргэлт, ногоон сэргэлт ч юм уу Монголсын цагаараас явуулж байгаа шин сэргэлтийн бодлого байгаа тийм. Эдгээр хоорондоо уялдаа холбоо хангах хэрэгтэй. Өнөөдөр бомбын сэргэлт ажил жуулчлалыг өргөжөх боломжгүй. А нөгөө тал та бомбд хөөр ажил жуулчлалаас өгөх боломжгүй. Тэгэхээр одоо бид нар 2023 онд асах бодлого гэж Монголсын цагаараас явуулчихсан. Жорлонтой ч эрг, жорлонгүйч бай эрг. А бомбт нь болж байгаа ч вэ ирүүлээ болоогүй ч вэ ирүүлээ. А тэгээд бид нар явцын дунд засах хөстө алдаануудаа засах хөстө гэдэг хэлбэр. Одоо 5 сарын дундаас хойш 9 сарын сүүл хүртэл зочдлын захиалгад өрсөн байна.
дүүрсэн байна. Улаанбаатар хотын хэмжээнд. Тий, ерөөсөө. Одоо кемпүүд манд дүүрэх хэвээр. А гэхдээ нэг зүйл байгаа. Агаарын урсгалаас хамааралтай. Өөрөлдөл нэг онгоцны бодол маань хэр хэмжээнд ажиллах вэ гэдэгтэй холбоогүй асуудал. Гадаадын том авиа компаниуд бол Монгол улс одоо шин танах руу явъя нэсий тетэн цаг цаг өгөөч л гэж ярьдаг болохоос биш. Танаа тохиромжтой цагт бууя гэдэг ойлголт байхгүй. Манай 13 цагт онгоц хүлээж авах гэвэл том авиа компаниуд уучлаараа боломжгүй л гэж магадгүй хэлэх. Магадaltaа байхгүй. Тэр чинь нөгөө цаашаага нислэгүүдтэй байнгын юм дамжингаас ахвалаад бүх борлуулалт, нислэг, бизнес явж байгаа учраас тий. Тэгэхээр бидний хувьд бол мэдээж шийдвэрлэх олон асуудлууд байна. Гэхдээ хайрцангу одоо жуулчныг хүлээж авах боломж маань их өндөрсөж байгаа гэсэн үг. За, бид бүгэн ингээд жуулчд өмнө ингээд ярьдаг байсан зүйлс ажил хэрэг болоод бас ингээд үр бүтээлтэй нэг өнцг гарч ирлээ. Тэгвэл дүн сая хоёулагийн ярианы их нэг хэсэгтэр яригтаад үү тэр бид нарын чадамж буюу багтаамж ямар юм бэ? За, нэгдүгürt зочдолтой холбоотой асуудал гарч ирхнэ. За, энэ зочдол нь одоо бид бүхний бодож байгаатай адилхан зочдол биш байх гэж би бол бодож байгаа юм гэдэг. Багта 4 5 бот зочдол те олон улсын сүлжээ зочдлуудын асуудал яригдав. За, нөгөө талд нь орон нутгад гараа явахаар тэр хүмүүс маань ямар стандартын дагуу байх вэ гэдэг зүйл одоо л жинхэнэ яригдав. За, өнгөрсөн жилиг бол таны зүгээс, танай засгийн газрын зүгээс, танай яамны зүгээс ер нь бол нэг татаад үзье. Ийм нөхц бол байгаа юм байна. Бид бүхэн хөдлөх ёстой байна гэдэг агуулгаар хандсан байна. За, тэгвэл одоо зочдлуудын асуудал дээр шийдэл юу вэ? Бид одоо манай зах зээл бол дотоодын зах зээл бол ингээд барих хэмжээгээрээ бариад за туслаа гэж хэлэх нь чаашаа юм. Ер нь бол барьцсан л байгаа байх. Одоо тэгэхээр гадны хөрөнгө оруулалттай тэр аялал жуулчлалыг одоо компаниуд гадны тэр сүлжээ зочдлуудын асуудлууд яригдах юм шиг надад санагдаад бодогдоод байх. Энэ тал дээр та ярина юу гэж бодож байна? Төрөн бийсэн Улаанбаатар хотод ирж байгаа жуулчны тоо дээд хэмжээ 4000. 365 хоног оржуулахаар 1.4 орчим сая болж байгаа. Бид нар сая жуулч хүлээж авъя тооцоол 1.4 сая одоо өдөр болгон гаднаас ирж байгаа зөвхөн хүмүүсийг жуулчдыг зочдлууд маань аавна гэсэн үгтэй. Дотоодынх нь ерөөс орохгүйгээр 1.4 сая байхгүй. Бид нар энийг дараа 60,000 ороор нэмэгдүүлж 100,000 ортой болж иж нэгтэл та. Бид нар 3.6 сая жуулч юм боيو. 30%-аа төцгөөд бид нар 3 сая 1 сая жуулчныг хүлээж авах боломжийг бүрдүүлэх гэсэн тоо. Дотоод урсгал байгаа шүү дээ. Дотоод урсгалыг бид нар тооцох ёстой гэсэн үг. Тэгэхээр бид нар цаашдаа олон хийх ажлууд байгаа мэдээж. Таны сайн хэлдэг олон том том зочдлуудын сүлжээ байт юм уу? Мариот ягаад орчихгүй байна? Интерконтинентал ягаад орчихгүй байна? Ягаад Шангрила зөвхөн одоо 5 хоттой стандарттай зочдлуудаа бариад нөгөө Шангрилагийн кемпүүд барихдаггүй байна? Бас л стандарттай өрсөлдөн байдаг те. Ийм арт том төлөв үүрээдэг орон сусны ч юм уу эсвэл байшин оролтын дунд ийм артын жижиг супермаркетууд байдаг гэдэгтэй адилхан процесс гэсэн үг. Тэгэхээр энэ дээр ерөөсөө л нөгөө жуулчдын буюу бизнесийн эрхлэлтийн асуудал яригдчих. Монгол улсын 3.5 сая иргэн зориулж гадны зочдлууд орчихгүй ойлгомжтой. Бас зах зээл нь байхгүй шүү дээ. Тэгэхээр зах зээлийг бид нар бий болгох ёстой гэсэн үг тийм. Өөрөлдвөл. Тэгэхээр тэр зах зээлийг биелэх бий болохын тулд Монгол улс 2023 онд одоо Welcome to Mongolia 2024 онд бид нар Go Mongolia гэдэг арга хэмжээ зохион байгуулалт явьж байна. 3 жилээр одоо тооцож гаргасан утга учир гэсэн үг юм. Засгийн газар зочдлууд барих ёстой юу гэдэг бол бүх асуудал. А бид нар бол бодлогыг гаргаж байгаа. Жишээлхэн бол танаа зочдлууд өвөл ажиллавал бид нар цахилгааны чинь даая. Танаа кемп өвөл ажиллавал цахилгааны чинь бид нар даая. Төр даая. А нөгөө талдаа танд 100 ортой зочдлуудлаа өргөтгөхөд 300 ортой болгох гэвэл төрөсөөл алгалтын дээр дэмжээ. Одоо жишээлбэл өнөөдөр 110 тэрбум төгрөний хөнгөлтэй зээл гарсан байна л да. Тэгээ нэг жишээлбэл аж ахуйн нэгжүүд маань 2 жил байна, 5 жил болгоч гэдэг ингээд хүсэлт академид өгч байгаа жишээтэй байгаа. Тэгэхээр бид нар засгийн газар дээр уралдаад окей 5 жил болгоё гэдэг хэлбэр лөө шийдэх. Тэгэхээр тэр бол боломжийг л олгоно. Аа, ажиллах суурь нөхцөлийг бүрдүүлж өгнө. Аа, бизнес эрхлэгчт маань өөрсдөө ажиллах хэвээр. Бас нэг 2023 онд гараад сая өнгөрсөн засгийн газрын уралдаанаас дараасаа яргэцсэн асуудал байгаа. Хэрвээ та жорлонтой байх юм бол одоо ариун цэврийн байгууламжтай дүүштэй ариун палантаа жорлон гэж хэлдэг. Нөхөн жорлонгоос хасаас хэвэл таны гарсан зардал 15 сая төгрөг болно. 10 сая төгрөг болно. Тэгвэл аж ахуйн нэг жорлон алан дотроос одоо даблтаж хэлээ. Та 10 сая төгрөгөөр жолооч. Таныг аж ахуйн нэг жорлон дотроос хөлөхтэй 20 сая хэрчлээ. Бас л боломж. Тэ? Тэгэхээр гих мэтлэнгээс ахуулаад бид нар ийм жорлонгоос нөхөн жорлонгоос ангижих энэ хөдөлгөөнийг бид нар
бас л бодлогын төвшөнд гаргаж ирэл тавиул явж ач хэдэ байна. Тэгэхээр 2.5 сая жуулчин тогтмол ирдэг болсон байхад цаашдаа бид нар заавал Монгол улсын засгийн газар аль жуулчин жил зарлаадах шаардлагагүй болчихж байгаа. Ер нь нэг тогтоод нэг эргэлт цикл тогтчих гээд штэ. Ер нь л тийм. Одоо 2022 онд бид нар дээр ирдэг байсан гомдол жуулчин байхгүй байна, орлогогүй байна. Бид нар ажлын байраа доктортой хадгалж чадахгүй байна. Ягаад гэвэл өвөл ажиллахгүй, эсвэл зундаа хагас мулц ажиллаад байгаа учраас боловсруучин тогтохгүй байна гэж ирдэг байлаа шүү дээ. Одоо бид нар дээр ирж байгаа гомдол бол өөр гомдол болсон. Та нар хөрөнгө оруулалтыг нээж өгөөч. Бид нар 100 ортой, бид нар 300 ортой болж 300 жуулч чадмаар байна. Өвлийн ажил жуулч нэгтчлээ. Тэгвэл та нар гаднаас ирэх ажиллах хүчнийг монголчууд өөрсдөө ажиллаж чадахгүй байна. Сургуульд явж гээд амжилттай хүн байхгүй байна. Үйлчлэгээний стандарт суралцаагүй байна. Тэгвэл энэ дээр ямар юм ярьж байгаа нөхөр гаднаас ирэх ажиллах хүчнийг та нар чөлөөлж өгөөч. Бид нар 5 сард өнгөрсөн жилийн 5 сард одоо шилбэл гарсан 12 сард дуусчихад бид нар зарим гэртээ харж амжаагүй ингэж их ажиллаж байна. Энэ үнэлэмжийг нэмэгдүүлэх арга төр та нар бодлого гаргаж өгөөч гэдэг ч юм уу те. Ийм хүсдэг зүйл нь ерөөсөө нэг жилийн дотор маш өөр болсон. Энэ бол Монгол Улсын засгийн газар явуулж байгаа нөгөө хасах бодлоготой шууд хамааралтай болж эхэлж байгаа. Сая Бүгдээрийн Солонгос улсад 2 сарын 23 өдөр агаарын дэврэл хэлцээ байгуулагдлаа. Одоо бид нар Солонгосын зөвхөн Сөүл юм уу энэ ч хотоос биш. Жонжуу ч юм уу. Орон нутгаас нь нааша Монгол руу хөсөлт нисч эхэлж байна. 7 хоногт 12 удаа нисдэг байсан Солонгосын авиа компаниуд нислэх үлддэг байсан бол одоо өдөртөө 14-17 удаа нислэх үлдэж эхэлж байгаа. Тэгэхээр тэр хэмжээгээр нэмэгдэж байгаа гэсэн үгсэлтэй. Тэгэхээр аялал жуулчлал маань бол үнэхээр тэрхүү доллар тавсан салбарыг бий болгосон. А гэхдээ нөгөө талдаа яаж одоо энэ аялал жуулчлал өргөж байгаа орон нутгт буюу тухайн нутгийн иргэдэд хамгийн одоо ээлтэй байдлаар хамгийн хүртэм цайтаагаар хүрэх вэ? Аялал жуулчлалын салбараас нутгийн иргэд хамгийн сайн хөрөнгөч өгсөдөө гэдэг бодлого агуулгыг Монголсын зүгт ганц таар ялгэлцээ явчихна. Манай байгууллагын аялал жуулчлалын яамны хувьд бол аялал жуулчлалын салбар тэрбум доллар тавсан салбар болсон. Одоо аялал жуулчлалын бизнес эрхлэгчд тэр бумын орлоготой болох ийм хөдөлгөөнийг байгуулж ажиллаж байгаа юм өрнүүлж эхэлж байгаа. Бүгдээрээ тэр бумтан болцгоо гэдэг хөдөлгөөн явж байгаа гэсэн үг. Энэ дээр би танаас нэг талаар асуулт. За орон зайгаа нэхэхийн тулд засгийн газар хичээлээ. За нөгөө талд нь жуулчд ч гэсэн ингээд манах ч бас харьцангуй бас нэг энэ хөдлийн соёлтой бас хүний анхаарал татах байдлаараа ч дээрэс нь нэг гараад хөтөлөө од харыг хэл солонгосчууд миний таньдаг одоо идэв хүмүүс энэ 100 очи солонгос Монгол Солонгосоос Монголд ирж од харин шүү чи над газарчилж өөрөө гэл ингээд хэлж байгаа шүү дээ. Тэгээ бид нарт нөгөө нэг үзүүлэх харуулах юмнууд нь байна. Юмнууд нь байна. Засгийн газрын бодлохоор алддаг байсан зүйлийг анхаарат эхэлчихлээ. За яг энтэй зэрэгцээ хамгийн чухал зүйл нь тэр хүмүүс нь дахиад ирэх байх үү дээ. Дахиж ирэх ч байгаа хүнээ зогсоочих үү дээ. Нэг хэсэгхэн энэ нэг юм нөгөө уул урхаан хөвсрөл гэдэг шиг юм болох үү дээ гэдэг зүйлээс ер нь газар сайг бол бодсон санж имиж хэл байх шүү дээ. Эний нэг чухал зүйл нь өмнөний төр асууд стандарт. Стандартын асуудлыг одоо танаа яам жоохон бодлогын үед яаж анхаарч байна? Манайх бол төвхтөө шүү дээ. Ер нь бол жуулчдад төвхтөө ханддаг. Хамгийн төвхтөө ханддаг улсуудын нэг гэж шалгарсан байсан шүү. Дэлхийд даяар 8 тэрбум хүний 1 тэрбум 460 сая хүн нь одоо жуулчлж байна. Жуулчлж байна. За бид нэр ингээд жуулчлалын тоог ингээ хараад манай Монгол улсад ирэх боломжтой ямар хүмүүс байна? Уламжлалт хэвлэл мэдээлэл хэрэгслээс тухайн жуулчтай албаа бүх асуудал, жуулчлалтай албаа бүх асуудал. Дээрэс нь аял жуулчлалыг төлөвлөхдөө жилийн өмнөс төлөвлөдөг нэг хэсэг бүлэг байна. Жишээлбэл би дараа жил Монгол очно. Яг дараа жилийн 8 сар 15-нд эсвэл 25-нд буцаж ирээд ажилтаа орно гэж төлөвлөж байгаа нэг хэсэг хүмүүс байна. 1983-аас 2000 онд төрсэн 283 сая хүн эннээс гадуур явж байгаа. Өөрөөр хэлбэл тэд нар сошиалос шууд мэдээлэл авдаг. Нөгөө инфлюенсер үеийн нөлөөлөгч нарын очиж байгаа газар орныг маш сайн судалдаг, үздэг, шууд сэтгэлийн хөдлөлөөр явах хүндрэлтэй. Шууд шийдэлтэй. Аа, дээрэс нь гэдэн шийдвэр гаргадаг хүмүүс байна. За, ингэнгүүт бид нар яагаад гаднаас инфлюенсерүүд авчиад байгаа маань энтэй бас холбоотой. Бид нар сая жуулчны тухай ярьж байгаа. Бид нар 20 сая жуулчны тухай яриаггүй. Тэ? Тэгэхээр бидний хувьд бол тэр ирж байгаа жуулчдыг яаж алдахгүй байх вэ гэдэг бол бүх асуудал нэг. Бид нар яг таны асууд саний асуусан асуулттай адилхан солонгосуудтай, японочдтой бид нар бас ярьж ирсэн. Тэгээ бид нар урдаас нэг зүйл асуусан зөвлөөд. Танах нэг хүнийг хоёр удаа авчих шаардлагатай мөн гэж асуужсан байхгүй юу? Гэхдээ яг одоо манай монголчууд бас ингээд туртаа орондоо очиод буцаж ирээ дахиж явмаар санагдвал явдаг л да гэхээр
жуулчин гэдэг бол нэг газраа нэг л очиж үзхийг хүсдэг хүмүүс. А танаа Монгол шиг бид нар танаа Монголын ажилчлалын салбарыг судалсан. Танаа монголчууд бол Тайванд, Тайландд жилдээ 10 амьдралдаа 10 удаа очисон хүртэл байна. Жил болгоо явдаг хүн байна. Яах гэж? Магдгүй танаа хүүтэн учраас жил болгон дэш явдаг бах тула. Дулаахан байхын тулд магдгүй одоо мөнгөн зүүн байхын тулд те. Тэгэхээр жуулчин гэдэг бол 2 удаа очиж болно. 3 гэдэг ойлголт бол бас нөгөөдөө хэцүү. А тэр ирсэн хүмүүс 10 хүнд л нөлөөлөх ёстой. Амар гой газар очиж ирсэн. А энэ нөлөөлөл нь хамгийн чухал. А тэр нь өөрөө таны сайн нөлөөлттэй холбоо бүх юм стандарттай асуудал. 3 нөлөөлөл бол гэсэн үг. Зааш очиод дим шүү гэх нэг блог дээр хилчдэг. Нөгөө хитэн даагчд нь харж байгаа зааш тийм юм байна. Тийм учраас л энэ дээр асуудлуудыг бид нар ярих ёстой. Гэхдээ их сони юм билэ. Бид нар ингэж боддог байсан. Өнгөрсөн жил би нэг Японд жуулчтай уулзсан. Японы жоохон настаа л да. Тэгээд нөхртөө уулзсан. Нөхөр юу гэж хэлсэн бэ гэхээр танаа монголчийг сони юм байна штэ гэв. Яасан бэ гэсэн чинь. Гэхдээ их сони мэдрэмж авлаа. Японд бол их таалагдахгүй баг. Тэгтээ надад их таалагдж байна. Би бас ингээд битсэн гэдэг ч аахгүй. Тэгээд яасан бэ гэдгсэн чинь танах юм заавал зөвшөөрөлтэй байх албагүй юм байна танад. Заавал дэг журам өргөдөх бас шаардлагагүй юм байна. Гэж хэлчих. Өөрөөр хэлбэл нөгөө стандартыг ярьж эхэлчих аахгүй. За ямар асуудал болов юу болов гэсэн. Би энэ танаа Улаанбаатар хотоос ингээ гараад ийшээ 20 минут гараад явсан чинь тэнд хүн алга. Тэнд ямар ч дүрмж алга. Тэнд хууль хүчнийхэн ч алга. Цагдаа ч алга. Зүгээр л танаа хотоос 20 минут гарахад л эзэнгүү зилүүд хээр газар байна. Тэнд юу ч байхгүй. Энэ нэгдүгээр ондоршилч юм байна. Хоёрдугаар тэр нөгөө нүхтийн дээрээс нэг юм шүхүр болгоод идэг штэ. Одоо зундаа нэг залууш болгоод тийш өтсөн юм бил. Нэг явж байгааг нараад очив бил. Тэгээ очингуудаа гүй энэ яаж буудаа гэсэн. Гүй та одоо ингээд дээшээ очивол манаа нисгэгч байж байгаа цуг буучна гэдгсэн чинь. Надад зөвшөөрөл хэрэгтэй юу гэсэн. Танд ямар зөвшөөрөл хэрэггүй. Надад эрүүл мэндийн бичих шаардлагатай гэж. Гүйд ямар шаардлагагүй шүү дээ. Ягаад танд тийм шаардлага өстэй гэсэн. Гүй би ч одоо бас тэгээ даралт маралт гэсэн тийм болов. Гүй та өргөл мэдчихвэл тэрэн дээр асуудалтай ямар ч бичих баримт шаардлагагүй. Та нар энэ үйлчлэгийг явуулахын тулд ямар зөвшөөрөл авдаа гэсэн. Бид нарт ямар зөвшөөрөл хэрэггүй шүү дээ. Гүйд өөрсдөө дураараа явуулчихдаг. Мэргэжлийн одоо нисгдэг хүн нь байна. Өөр зөвшөөрөл бид нар шаардлахгүй. Аа за за. Тэгвэл би дээшээ яаж очих гэсэн. Машин суугаад явж байна. Аа за за. Би энэ машиныг барьж авч явуулах уу гэж болно гэсэн гэж. Гүй эн чинь би жолоор нь би Японы хүн ингээ Монгол жолоор нь л байхгүй. Тэр хамаагүй шүү дээ. Энд цагдаа байхгүй. Яг л таарсан хүн тийм юм ярьсан байхгүй. Тэгэнгүй Японы хүн ямар хэдрэмж авсан бэ гэхээр манай Японы улс жишээлбэл 120 орчим сая хүнтэй хүн амтай. Тэ? Магадгүй 100 сая нь стандарт мөрддөг байх. 20 сая нь гинти юм дуртай. Ямар ч зөвшөөрөлгүй ямар цагдаа дарах газар ч тэр хүмүүс машин барих хүсэж байна. Зүгээр л өөрийнхөө эрх дураараа тэр танаа энэ хоосон хүнтэй газар очиод ойрлохыг хүсэж байна. Нэг ч хүнтэй тааралдахгүйгээр 7 хоног алхахыг хүсэж байна. Тэ? Мэдээж энэ стандарт үүсгэж байгаа юм биш шүү. Нэг талтай юм ондоошл бас манай улсад байна гэж хэлэх гэж байна. А стандарт олбоо бүх асуудал бол манай улс хитрхи их стандарттай. Нэг талтай. А нөгөө талтай стандартыг мөрдүүлж хэрэгжүүлдэг систем нь одоо гэдэг юм эсвэл одоо анханасаа л дураараа байгаад ирсэн юмс. Бас стандартын мөрдөлт дээр асуудлуудтай юмнууд байна. Бид нар 22 онд ялангуяа би сайдар томлогдсон дараа нөхөн жолонтой илжүүлэхлийн темпүүд үйл ажиллагаа явуулахгүй гэж гараад ирсэн. Тэнгүүд гүй те бид нар яах вэ? Та нар 2.5 сая төгрөгөөр наад жолонтой хөрөнгө оруулалт хийлдэ. Өөдөө илжүүлэхлийн бизнес эрхэлж байгаа юм гэсэн. Бид нар ковидын дараа хэцүү байна. Ядаж 23 ортол хуцаа өгчөж бид нар энэ намар зундаа багтаагаад намартаа аваад Монголсын сан газар ингээд welcome to Mongolia зарлцуучаас бид нар хүнээ аваад үзэт. Тэгээд 2.5 сая төгрөгтэй болчих гэж ярьжсэн байхгүй. За 23 оны 4 сар болсон. 1 сар болсон. 1 сар болоод за та нар жолонгоо арилгасан очисан. Яг юу вэ? За одоо танаа жуулчны баз зөвлөж байгаа гэдэг нь болохгүй гэсэн чинь. Гэхдээ яг одоо ингээд бүх юм зэгцэлж байна. Одоо татварын тайлан байлгаа гээд ингээд 4 сар хүртлүүлж байгаа чинь. За 4 сар болонгууд за яасан гэмүүд. Гэхдээ одоо үнэ хэрэгцээ байна. Энэ жилд ядаж авчих л та. Та байж байгаа чинь. Засгийн газар ч одоо монгол цочлогч жил зарлчихад байгаа үст. Тэгээ та засгийн газрынхаа бодлого эсрэг юм их гэдэг сайд гэж байд юм. Гэл. За ингээд 23 ондоо яваад бүтэн дуусаад 24 он гараад бид нар одоо за одоо нөгөө жолонгоо хэдүүл янзлаа гэнгүүд. Гэхдээ тэгэл хөнгөлтэй зээлвэ нү гэлэлч. Хандлагын асуудал. Бизнестээ хөрөнгө оруулалт хийх ёстой. Энэ хандлага маш удаашралтай нэгдэлтэй явагдчихэж гэсэн үг. Тэгэд тухайн үеийн нөхцөлүүдийн тав хүн ойлгосон байж болно те. Ковидын дараа
За дөнгөж эхлэж байна. За өнгөрсөн жил бол ингээд 1.3 тэрбум доллар. Америк доллар гэдэг чинь Монгол мөнгөөрөө энэ бизнес эрхлэгч төв хэрч зүрх найд авцсан тий. 3 их найд авцсан. 4 их найд авцсан. 4 их найд авцсан тэр их мөнгө. Энэ эргэлтэнд дунд за эн чинь зөвхөн гадны жуулчдын тоо шүү дээ. Дотоодынх гэж бас байгаа хичнэ байгаа ч гэсэн. Тэр ингээд энд л манаа нөгөө нэг зөрүү гараад одоо тал та хийчих хэрэгжүүлэх ёстой юм шиг. Одоо хэрэгжүүлэхгүй бол хаах ёстой асуудалтай энэ ярих. Одоо хэрэгжүүлж байгаа. Бид нар өнгөрсөн 23 онд бол тусгай хамгаалалттай газрын хэрэгтэр байгаа бүх арим цэрийн байгууламж нь одоо нөхөн ч олон байгаа. Бүх баазуудыг очиж цэцгэлсэн. А тусгай хамгаалалттай газрын нутгуд бол байгалийн ажилчлалын сайдын бүрийн хамаарлын асуудал байдаг учраас тэр бид нар нийтдээ 2446 нөхөн ч олон булгасан. За хэрвээ та үйл ажиллагаа явуулж байгаа бол энийгээ цэцгэл. Шууд нураа. Энэ систем өнгөрсөн жил бол явагдсан гэсэн үг. Манай тусгай хамгаалалттай дээр байдаг байгаль хамгаалагч нар бол очиод бүгдийг нураасан. Ерөөсөн нураа гэдэг зарчим аавал. За ингээд тусгай хамгаалалтаа бол харьцангуй хааг болцсон одоо. Одоо нөгөө тусгай хамгаалалтаа бус газрууд дээр байгаа кемпүүдтэй тулч эхэлж байгаа. За энэ дөр бол одоо тэгэл бид нар үйл ажиллагаа явуулаад баазуудын холбоотой яриад за одоо тэгвэл боломжийг бид нар олгоё 114 төрний өнгөлтөө цэлгаа. Тэгээд ав. За 6 сар ихтүүл та нөхөн жоролтой байж болохгүй. Ийм шаардлага тавьцгаа одоо хяналттай ажлууд ингээл явагдчихэ. Өнгөлтэй зээл бол 2 жилийн турш үүдсэн ба 50 дээр бол 55 нийт 114 төгрөг тий. Тэр одоо яг энэ бүх өөрчлөлт засгийн газрын энэ дэмжлэг за энэ жуулчдын наашаа ирэхийн хөдөлгөөн энэ дундаас бол энэ жилийн төгсгөл ихт бол бид бүхний нөгөө хүсэж байгаа хамгийн наазахын хэрэгцээ бол нөхөн жорлонгийн л асуудал би энийг бол бүрэн шийдэгдэх бох. Магталтан байна гэж анзаарч байна. Би 592 жорлон байна. Одоо шатун төгөх станцууд 592 шатун төгөх станц байна. Бүгдээрээ нэг нэг хоёр жор нэг нэгээс хоёр жорлон тоохгүй дотор гадна тал та. Одоо Монгол Улсын Засгийн газар дээр энэ 592 шатун төгөх станцны эхний ээлжний 300 гаруй шатун төгөх станцын ариун цэврийн байгууламжийг зэрэгцлэх ажлыг 2024 онд багтаач уулуур хоронд үйлдвэрийн ам байгуулж ажилжуулсан юм. Барилга хот байгуулалтын юм хийх ярьцсан юм сар бол танаар танилцуулаад одоо ингээд шийдвэрүүд нь гараад ажлуудыг нэхлүүлээд ингээд бид нар явчихیں۔ Газрын асуудал өндөгдөж байгаа. Өөрөөр хэлбэл манайх ч нөгөө уул нь бүгд найрамдах засаглалтай нэгдмэл улс гэж байдаг ч үнцгүй байна тийм. Гэтэл холбооны улс шиг уу юу? Аймаг тустай газар болгодог. Сум тустай газар болгодог. Нийслэл, дүүрэг, яамдууд тустай газар болгодог юм системтэй байхгүй. Тэнгүүд аймаг дээр очиод зам дагуух дээр бид нар өнөөдөр хамгийн наазах хэрэгцээтэй байгаа их нийлж зам дагуух. Энийг ингээд урлангын ингээд зэгслээд арын цэврийн байгууламжинд зэгслээд худалдаа үйлчлэгээний төвтэй болгоод ингээд явчихъя гэдэг ингээд газар олголт нь багхгүй. Одоо тэгээд нөгөө засгийн газраас өгч уурга даалгавар өнгөд танаа засгийн газар чаа одоо юу гэдэг Ардын нам засгалж байгаа. Манай аймаг бол Арцсан нам засгалж байгаа. Одоо бодит байдал биелж байгаа шүү. Тэгээд ингээд ус төрчихөж. Гэрээс ингээд ус төрчихөж. Тэгэхээр бидний хувьд бол тэр шатун төгөх станцуудын бүгдийг зэгслэх хэрэгтэй гэдэг ийм бодлого сансар дээр очиод ингээд 592 шатун төгөх станцын зам дагуу Монгол улс дээр байгаа. Бүгднгийн харин цорын байгууламжтай болгох энэ жолонгийн хувьсалыг ерөөсөй хийх ёстой гэдэг нь утгаа болоод бүгдийг явуулж байна. 2024 оны 55 тэрбум төгрөгийн өнгөлтэй зээлийн 18 тэрбумыг бид нар зам дагуух, худалдаа үйлчилгээ, харин цорын байгууламж дээр тусдна гаргаж өгч байгаа. 18 тэрбумыг. За ингээд энэ зэгцрэх ёстой. Тэгэхгүй бол яг нэг нэг үйлхэд нэг юм нэгцэн арга хэмжээгийн юм цохон боголтоогоор хийхгүй бол дараа нь бид нар үгүй тэгэл 3 жил засгийн газар одоо Welcome to Mongolia Go Mongolia гэж зорчлох жил зарлалаа. Юу үлдсэн? Юу өөрчлөгдсөн гэдэг холбоог их асуудал хөндөгдөх маш өндөр магадлал. Ядаж бид нар ч олонгоо бүгдийг өөрчлөгдсөн байх хэрэгтэй байна. Энэ үр бол хүний наацхийн анхны хэрэгцээ хөөхгүй. Анхны хэрэгцээ. Энэ хэрэгцээг бид нар анх бүх төвчний ажлыг л хийх ёстой. Өнгөлтөө зэлтэй холбоотой би нэг асуулт асуугаад. За өнгөрсөн хугацаанд 55 гэх ингээд 100 гаруй тэрбум төгрөгийн өнгөлтөө зээл үзүүлсэн байна. Энэ зээл дээр манайхч одоо бас асуухгүй байж болохгүй байна. Манайхан ч зовлонтой шүү дээ. Зээл аваад өөр юм хийдэг гэдэг ч юм уу тийм. Зээлийн үр дүн. Энэ асуудал дээр танах юу яаж хяналт тавьж байна? Ямар хуу байдлаар энэ зээлийн үр өгөөжтэй байдлыг нь илүү одоо дээшлүүлж байгаа вэ? Аялал жуулчлалын тухай хууль 20 жилийн дараа буюу 2023 оны 5 сарын 4-ний өдөр шинжилнэ хариулагдчих улсыг болоо батлагдсан. За энэ дотор бол аялал жуулчлал төрөөс хараат байх ёстой зарчим буюу аялал жуулчлалын мэрэгжлийн холбоо гэдэг албасаар байгуулж гисэн. MTO одоо аялал жуулчлалын мэрэгжлийн холбоо маань энэ хяналтын ажлуудаар бүгд нөрөө орч байгаа. Нэгтэл та.
саяны 110 тэрбум төгрөгийн өнгөлтэй зөвлөл бол арилжааны 10 гаруй банкар явагдаж байгаа зэйл. Сангийн яам, байгаль орчин яам, Монгол банк хамтарсан гурвалсан гэрээгээд энэ гэрээн дээр нэмэлтээр арилжааны 10 гаруй банк орж ирж байгаа. За энэ банкуд бол өөрсдийнхөө зарчмаар зээл олголтоо хийх. Арилжааны зээл зарчмаараа явна. Төр бол 7% л даачаа. Нийт 18% жилийн зээлийн 7% хүүгийн татаасыг төр даачаа гэсэн үг. Тэгэхээр 11% жилийн 11% хүүдээ зээл гэж ойлгож болно. Тэгэхээр банк нөгөөдөлтөө бас хяналтаа тавина гэсэн үг. Тэгэхээр хяналтаа хоёр субъект байна. За тэгээд иргэн төлөлт нь хийгдээ явчихсан. За хэдэн жилийн дараа бид бүхэн энэ аялал жуулчлалаас ер нь үлдсэн юм та. Тэр нь бас ингэ бол урхаагаас өөр одоо ингэж тэр бүм давсан ийм орлоготой салбар ер нь байхгүй гэж бид бүхэн сая өнгөрсөн хугацаанд ярьлаа. Тэгээд энэ маань бүр өргөчөөд яваасаа та бүхэн энэ 1 сая жуулчин гэдгээ яриад 1.3 тэрбум Америк долларыг 2 тэрбум давална гэдэг чинь нийт өнгөрөө 6 орчим их найд болоо явна гэсэн үг. Энэ мэдээж гэрэлттэй зүйлс юм. Би энэ дээр хоёул ер нь аялал жуулчтай холбоотой асуудлыг ер нь асуултыг асуугаад дуусгая гэж байна. Өнгөрсөн хугацаанд гэт ол шүмж бол байсан. Тэрийг бол янз бүрээр л харж байсан баг. За нөгөө лайв хийдэг залуу, влог хийдэг залуу ирлээ. За дээрэс нь нөгөө солонгосын одууд ирлээ. За дээрэс нь саяын тэр хүргэлт ирлээ гэдэг нэвтрүүлэг байна. Гэт иймэрхүү одоо олон нийт рүү чиглэсэн тухайн яг тэр сошиал орчинд байгаа тэр залуучуудыг хүмүүсийг татахын тулд зөндөө олон арга хэмжээнүүд хийлээ. Энд юу нийтэд хитэн дөрөв зарцуулсан байт юм бэ? 2023 оны байгаль орчин аялал жуулчлалын яамны яг аялал жуулчлалын төсөв бол 4.9 тэрбум. Бид нар энэ төсөв хооронд л ажилласан. Нас Summit, Нас Daily компаниар дамжуулаад дэлхийн одоо 8 орноос 20 гаруй юм одоо цаа бараг 30 орчим инфлюенсерүүдийг бид нар авчирсан. Хийсэн байгуулсан гэрээний хувьд бол бид нар контент нийлүүлэлт, үзэлт, хандлттай холбоо бүхий юм, менежментийн тогтолцоон дээр нь олбож гисэн. За энэ дөр бол 1.5 тэрбум төгрөг гарсан. Гэхдээ 1.5 тэрбум төгрөг. За байгаль орчны яамны нэг төсөвийг бодоод ингээд дотор талд нь байгаа аялал жуулчлалын хөтөлбөрийн төсөв бол 4.9 тэрбум. Бид нар 4.9 тэрбумаар 1.3 тэрбум доллар буюу 4 их найд авсан. Ийм борлуулалтыг хийж чадсан гэсэн үг. Энэ бол түүхэндээ дамжилт нэг тал та. Нөгөө тал та бид нар нөлөөллийн асуудлуудыг хөндсөн. За сая та хэллээ нөгөө хөрвөл төрлийн нэвтрүүлэг байна. Яг энэ бол хөрвөл төрлийн нэвтрүүлэг Монголд гарсан л хүмүүстэй юм сайн нэвтрүүлэг болж гэдэг ойлголт өгсөн. Наа хунжаа сандаа буюу би ганцаараа амьдэрдэг гэдэг нэвтрүүлэг бол бүр амар өвсөн штэ солонгост. Бүр хөрвөл төрлөөс хэд дахин давлцсан Монголын тухайн нэвтрүүлэг. Монголд гараагүй учраас монголчууд мэдэхгүй байгаад байгаа байхгүй. Нөгөө нэг дөрөв хүн байна те. Нөгөө нас сайз одоо би нэг зураг авахсан те. Монгол улсын Монгол улс түүхэнд анх удаа 150 мянган солонгосчулж авсан. За 150 мянган солонгосчулж ингэдэг бол 2000 доллараар Монгол хэлний гаргасан тосоо судалгаар үзэхэд нэг 300 орчим сая доллар. 300 сая доллар гэдэг бол нэг их найд тавч байгаа мөнгө хэвгүй. Тэгэхээр бид нар бол дуудаж авчиад бид нар тэр хүмүүс дээр ажиллаагүй. Энэ бол манай хувьвчлийн ажил. Хувьвчлийн маань хүсэлт юу вэ гэхээр гадны юм том нөлөөлөгч инфлюенсер Монгол улсын аялал жуулчлалд орох боломжтой хөрөнгө оруулалтуудтэй. Эн дээр бид нарт хүсэлт ирдэг. Сайта та ингэдэг нэг уулзаад өгөөч. Тэ? Сайта та нэг өдрийн зогсох уурчих боломж байгаа юу? Сайта та нэг ийм хүмүүс ирж ин хүлээж авч уулзаад бүх төсөл хөтөлбөрийн нэг сонсох боломж байгаа юу? Бидний үүрэг юу юм? Засгийн газрын гишүүдийн үүрэг бол тухайн салбараал босгож ирэх ёстой. Тухайн салбарт аж ахуй нэгж иргэд бизнес эрхлэгчтэй амьдрах орлогочх ажлын байрыг хадгалах бүх ажлыг л бид нар нэг номерны тэргүүн зэрэг дээр хийчих ёстой. Дөрөв хүндээ зураг авахулсан нэг их найт төрний орлого орсон шүү дээ Монгол улсад. Тэн сайд X-т ажил мөн үгүй л мөн. Тэр дөрөв буцаа дахиад ирж ирсэн дээ 9 сар. Ирсэн дахиад ирсэн. Тэр дөрөв чинь бүр нөгөө өвлийн ажил журамчлалыг сурталчлаад бас аюулсаа үзүүлэлтүүд үзүүлсэн шүү дээ. Фото мэдээлүүд гэдэг бол ерөөсөө зураг л маш гоё явах хэвээр байх хэвээр. Тэгэхээр тэр фото мэдээлүүдийн артлын мөнгө цас, далаа мэт нуур тэ нэгч одоо уулгүй Минийгийн тал шиг юм сайхан талууд шүн газар тэнгэр хоёр нийлцсэн юм шиг бүрхсэн том одод фото мэдүүлүүдийн л арын фондор үлдчих чадна. Өөр хаач үлдчих чадахгүй. Солонгосууд сол давхар гарсан солонгыг хараад орилж байгаа шьд. Бид нар гомдол ирж байгаа. Ямар гомдол ирсэн бэхээр танах
Монголсын засгийн газар Солонгос руу дэндүүх бодлого явуулаад байгаа юм шүү. Та өөрөө Солонгос хилтэй болохоор эндээс Солонгосын зах зээл рүү хэтрхийг ажиллаад байна. Одоо надад Солонгосуудаа Солонгостой ойрхон уулзах харилцаатай уулзах гэх юм шүү. Болиоч гэдэггүй яасан бэ гэсэн чинь энэ Солонгосууд ч одоо нэгдэлтэй мэдрэл муутай юм шүү. Шүн 2 цагт гарчээд од харчаад орилоод байна. Унтуулахгүй. Гарсан солон гарчаад орилжгүйгээ дагажгүйгээд байна. Энэ хүмүүс ч ерөөсөө бид нар амраахгүй байна. Бусад орны жуулчтай бас бодооч гэдэг ч юм те. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө нэг орон болгоны өөртөө ирж байгаа онцлог ондоошлтой холбоо гэх асуулт яригдаад байна шүү. А нөгөө талаа жуулчтын өнцөг. Манай фургон автомашин те бүр юм ондоошл болцсон. Хоёр янз юм байна. Нэг нь фургон сууж үцэх. А нөгөөх нь фургон дээр гарцсод яг дээр нь байгаа оддын дор зураг авахлах. За энэ хоёр бол бүр тренд болцсон байна шин. Бид нэр хөвсгөлийн хөвсгөл травелын анхантаа бид нар уулзчихсан. Тэгсэн яасан бэ гэсэн чинь манай 2 номерын урц, 8 номерын гэр 2 бүтэн жилээрээ захиалгатай. Яасан гэдгсэн чинь нэг нөхөр ирээл 2 номерын урцсан дээрээс нар мандахыг хөвтж байгаа тарддаг гэж ингээл видео хийсэн бохоггүй. Тэнгүү тэр 2 номер дээр л бууя. 2 номер хүнтэй битүү байгаа та 3 номерт уучих гэхээр. 2 дээр л бууя. Аггүй бол 8 номер ч юм байна. Тэгэхээр 2 номерын урц шууд харагддаг. Завсраар нь буюу 8 номерын гэр шууд нармаар харагддаг юм байна л даа. Эхлээд хамгийн гоё юм үзэг вивтэй одоо үзэгт харагддаг орчинтой гэсэн үг тийм. Хүмүүс ийм юм дуралдаг. Маш сонио. Аа тэрэлчд бас нэг тэгсэн гэж байгаа нөгөө гайдыг явуулсан залуу нь яг энэ газар л очимоор байгаад зураг үзүүлсэн. Тэр яг хаана ямар газар мэдхгүй шүү дээ. Тэгээ манай тусгаан амгалтын та уулзсан. Яг энэ хад байгаа газар байна уу гэд. Уу байгаа гэд. Энд дээр энэ жуулчны авчаад өгөхөд таамаг туслаад байгаа чинь бид нар бас нэг тодорхой хэмжээнд жуулчлал хэлж өгч төгөл ажиллагааг явьж байгаа компани байна. Цаагаад аваад утсан чинь тэнд очиод бүтэн өдөр өнгөрсөн байна. Гүр ингээл баярлаа, зурга авахуулаад. Тэгээ асуусан байна. Яагаад ингэж байгаа гэсэн. Манаа нэг том дуучин од энэ дээрээд яг энэ газар зурга авахуулсан байна. Амар гоё өнцгтэй авахуулсан байна. Тэгээ би яг тэр очиход зурга авахлах хүссэн. Миний мөрөөдөл биелэгчилсэн. Тэгэхээр эн чинь өөрөө ондоошл. Тэгээ ажил жуулчлал гэдэг бол ерөөсөө л ондоошл. Энийг л бид нар гэсэн зүв бодож гаргах хэрэгтэй гэсэн үг. Саяхан одоо танаа улс тэр нэг хүрэл тэрлэг нэвтрүүлэг өгсөн шүү дээ. Тэрний дараа солонгосын аль жуулчлалын компани солигдсон. Тэгээ холбогдоод юу ярьсан бэхээр өш хүрэл тэрлэг нэвтрүүлэг энд гарлаа гэдээ аан цаа гэсэн чинь нэг зүйл байна. За ямар зүйл юм гэсэн. Танаах ямар их малтай юм бэ? Гүй айгүй их малтай шүү дээ гэсэн. Тэр хонь ямар хөөрхий юм бэ? Тэр ингээ бүр нэг бомбаасан те ингээд нэг цав цагаан үрийг хураг энтэр ямар хөрх юм бэ. Гэхдээ тэгээд гэсэн чинь танах яг нийт хэдэн сая хичнээн хэмжээний хонтой ингээд 29.6 сая гэсэн чинь. Гэхдээ манай сүүл бол 10 сая үнэтэй шин. Танаа улстай хэл орой цэр хэлцээр авахгүй түүхийн махны хэлцээр авахгүй мэт бид нар судалсан. Та нар сүүл хотын иргэн болгонд нэг хонь бэлгэлж хийж. Түүнийг хоньиг жуулчин гэдэг санаа эндээс гарсан байхгүй. Энд чи бидний санаа авч нэг талтай. Яг уу манай Хөсгөл аймгийн их улсын Асхат багийн малчин Батардын гэж залуу байдаг. Тэрний анхны гаргасан санаа л та ер нь бол жуулчин дээрэд нэг хонь бэлгэлчүүл дахиад ирээд авах юм шүү гэдэг. Тухайн үед бид нар нөгөө анзаарахгүй өнгөрчихгүй юу? 8 сард явжсэн нөгөө дэлхийн хамгийн алдартай хэлбэтийн чүлжүүл систем гэдэг ирсэн шүү дээ. Тэснэр ирэхэд чүлжүүл системд хонь бэлгэлсэн багхгүй юу? Тэгэхэд бид нар шин дээр малчны хотон дотор баг бүтэн өдөр болсон шүү дээ. Ээж нь хонь сааж ямаа сааж үзье гээл, хонь аралж үзье гээл, мотоцикл унж үзье, банкар гэдэг чинь ямар том нохоо өйд юм бэ гэдэг ингээд бүтэн өдөр өнгөрчихсэн багхгүй. Тэгээ дараахан 10 сард тухайн нэг хөрвөл төрлийн нэвтрүүлэг гарсны дараа Солонгосоос манайх баандад 9 сарын сүүл юм да. Ингээд энэ ажил процесс явж эхэлчихсэн байхгүй. Тэгээд нэрэл ботход хонь гэдэг чинь бид нар мал ачих уу гэд ингээд бодоход нөгөө талдаа аялал жуулчлал маш том ондоошл байх. Ондоошл. Тэгэхээр Солонгосуудын хувьд проблем нь юу вэ гэхээр өөрсдөө ярьж. Манай хүүхдүүд холын арааг болж байна. Нөгөө байшингаас байшингаас байна гэдэг шүү дээ. Гараад дандаа интернет орчин. Манай гэр интернетээ тасалж байна. Дээд доод хажуу доод айл бүгд интернеттэй. Годомжинд гараа бас Wi-Fi орчин. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бид нэр хээр авчмаар байна. Танах утасны сүлжээгүй газар чи хэд байдгүй гэж асуужсан. Манай Монгол бас утасны сүлжээтэй газар л тавч чадна. Утас бүсд нь бүгд утасны сүлжээгүй газар. Интернет байхгүй утас орохгүй уучлаар. Сүлжээ байхгүй. Бидний зорилго бол айл болох нэг сүлжээгээ оруулах гэдэг. Тэр хүмүүс чинь арай өөр юм үзэх гэдэг шүү дээ. Юу гэсэн үг вэ? Намаг ингээ ярахаар хүмүүс яг та одоо өөр юм яриад хамгаалаад байгаа гэж үздэг байхгүй. Япончууд ирж ирсэн. Дахны зам ашиглалтанд орох гэсэн. Тэгээ бид нар япончууд суулгаад Эрдэнэ рүү явахгүй биш нэг Эрдэнэ тийх шүү. Тэгээ Эрдэнэ рүүгээ нэг японочуудыг аваад хамдуудтай нэг болцлого авчихсан. 2019 онд тухайн тэр чинь. Тэгсэн чинь
дахны замаар төг би дотор бол айгүй санаа зовж байгаа шүү дээ. Энэ чинь шорон зам 200 км те. Төвийн засагтай уулзалттай ингээд ингээд орж гараал те. Тэгээ явсан чинь японочд надад ямар мэдрэмж өгсөн гэж суугаал гараал засмал замаас салаал шорон замаар ороод явсан чинь вау Дакар гэж байгаа шүү. Гүй одоо тэгээ Дакар нь яах вэ? Айгүй хэцүү ингээд 200 зам 200 км явна гэсэн чинь 200 км явна. Тэгээс ямар го юм бэ гэдэг ба шүү. Тэр хүмүүсийн чуулчдын юм хүмүүсийн мэдрэмж өөрт нь байхгүй зүйлс өөр юм билий. Тэгээ бид нар бол жишээлбэл засмал замаа тавиач гэж орлоод байдаг шүү. Тэгтэл нөгөө нэг ирж байгаа чуулчд нөгөө тал та бид нар мөнгө төрхөөсөө авахлаа бид нар засмал замтай газар авчихсан. Бид нар тийм шорон зам байхгүй. Ямар го юм бэ гэдэг юм чи. Тэгэхээр бас л ондоош л. Тэгтээ би энийгээр нөгөө засмал зам тавихгүй гэж хэлж байгаа юм биш үү. Тийм тийм тэр чинь одоо ингэдэг олон улсын чанартай энэ замч мэдээж засмал замаараа байх хэвээр. Тэр хүмүүсийг харин авчиж үзүүлэх гэдэг байгаа. Магадгүй эндээ санаа аваад тэр чуулчны баазууд тий тэр чуулчны авчрах тэр компаниуд тиймэрхүү хөтөлбөрийг гаргаа явуул. Тэр хүмүүстэн сонирхолтой байна гэдэг өнцгөр хэлж байгаа бох гэж би таньд ондоошл талаас ярьж байна. Тий. Ажлын хүчийг ярихгүй бол заавал ярих хэрэгтэй шаардлагатай над санагдаад байна. Манайх одоо өнгөрсөн хугацаанд уламжлалтаараа яаж явж ирсэн гэхээр ингээд за нэг гэр кемптэй бол нэг цууныхаа үед гарч ирээд өөртөө байгаад нэг ингээд мал ахугаа сүү цайгаа тахуулээд ингээд ингээд суучдаг. За нэг амралтын газар буу болоод ирэхээр тэнд нэг 3 4 хүнийг авчиад үлдээсэн. Тэд нэр нэг хоол хийгээл тоочтой ингээд ингээд байждаг. Гэтэл тэр хүмүүс ч нэрээ өөр юм хүсээд энэ. За ялангуяа энэ зүүн өмд Азийн үйлчлэгээ ямар байдаг вэ? Тэмэрхүү зүйлсээ бас зарим нэг нь бол жинхэнэ нөгөө нэг юм сая интер замтай адилхан хүсдэг байж магадгүй. Тэгэхээр бид бүхэнд ажиллах хүчний асуудал нэг хэцүү болох юм шиг санагдаад хоёрд хил ус гэл ингээд зөндөл асуудлууд байна. Энэ асуудлыг яаж шийдэе гэж бодлогын өрөөнд гарч. Турк улсын Анталия. Анталия тий. Гой далайн хэрэгтэй амралтын газар хэрэгтэй. Бид нар ингээд судалгаа хийгээд ингээд олон орны аялал жуулчлалын одоо бүсүүдийг судалж байгаа. За ингээд үтсэн чинь Турк Анталия дийлэнхэн Оросын өргөн болгочтой. Оросын зөвшөлт бодлоо байна. Оросын дэлгүүрүүд их байна. Одоо Орос хүн ажиллаж байгаа дэлгүүрүүд их байна. Ресортууд Оросод их хөрөнгө оруулалт хийсэн байна. За тэр караоке баар гэдэг Оросод их хөрөнгө оруулалт хийсэн. Яагаад? Яагаад гэсэн чинь Анталиад очиж байгаа жуулчдын тухайн үед одоо энэ дайнаас өмнө 80 он Оросод. Дайнаас өмнө үү? Дайнаас өмнө. 80 он Оросод. За бид нар сая өнгөрсөн 12 сард уур амьсгалын хөрштийн конвенцийн талуудын байгуулалт КОПТ явсан. Арабын нэгдсэн улс тий КОПТ явсан тий. Арабд очисон, Дубайд очисон. Дубай бол 1.5 сая хүнтэй хот уулна. Тэгтээ 10 сая хүн амьдардаг. Аялал жуулчлалын хот. Реэкспортын төв. Тэгээ ингээд Дубай молл энэ ганц хөдөлгөрөөр дараавсан чинь бүгд орсоор ярьж байна. За тэгээд нэг хүнтэй би ингээд уулзаа суугаад ингэсэн чинь би орсоос ирсэн шүү дээ. Улаан удаас ирсэн гэдэг. Та яагаад энд ирсэн гэдэг гэсэн чинь энд англи хэлтэй орс хүн хэрэгтэй байна. Энд маш их хэмжээний орсууд ирдэг. Жуулчлал хийдэг. Худалдаа авалт хийдэг Дубай гасар чинь. Гэт ярьж ахшаа таа. Тайландын Пхукет. Тэ? Тайландын Пхукет. Тайландын Пхукет жишээлбэл 200 мянган хүнтэй оршин суугчна. Гэхдээ жилд 20 сая жуулч авдаг. Жилийн одоо төр үйлрэл гэдэг шиг жилд тогтмолны үйлрэлтэй ингээд авчдаг те. Тэр 200 мянган хүн бол зөвхөн ирж байгаа 20 сая хүнд л үйлчлэх аялал жуулчлалын салбарт ажилладаг үйлчлэгчний үйлчлэгч хэрэглэгч нар гэж байгаа. Тухайлбал за Фукок Витам. Одоо манай монголчууд сая энэ өвлөл одоо баг бид нар явж үзээг мөртлөө гудамжийн хаагур хаагур эргэл хаашааш эргэж ямар төлөөр ордог болдог гэж баг мэдгэр болдоо штэ. Тэгээ ингээд харахаар тэнд бас орон нутгийн иргэд нэг үйлчлэг үзүүлж байгаа. Гэхдээ тэнд нэг юм байна. Аль улсын иргэд шалтгаал ирж байгаа шалтгаалж байгаа тэр улсын иргэдэд стандартаар үйлчлж байна. Стандартаар үйлчлж байна. Аа хятад жуулчд өнөөдөр жишээлбэл хамгийн их мөнгө үлдээдэг жуулч нь дэлхийд. Хамгийн худалдаа авалт хийдэг гэсэн үг. Очсон орн болмоос. Тэгэхээр тэнд хятадууд их байна. Хятад хэлтэй хүн их байна. Нөгөө талдаа тэнд аялал жуулчлалын бизнес эрхэлж байгаа хятадууд их багтдаг. Орсууд их байгаа гэдэг. Энд чи өгс утга гэхээр бид нар стандартыг хэвшүүлэхэд бол бид нар зөвхөн өнөөдөр Монголынхаа стандартыг л яриад байгаа хгүй. Монголын стандарт нь өөрөө олон улсын стандарт болчих юмгүй юу? Болмог асуудал. Тийм учраас энэ дээр бид нар айгүйх ажлуудыг хийж байгаа. Аа бид нар тухайн одоо орны жуулчдыг авахын тулд тухайн орны жуулчдад зориулсан стандартыг айгүй сайн хэвшүүлэх ёстой. Манай монголчууд дээр нэг гомдол өгдөө. Аялал жуулчлалын компаниуд юу байдаг вэ гэхээр гүй утартан сайдаа тэгэл аялал жуулчлал аяг хэцүү штэ. Солонгосоос та хүн гэдэг хэрэг Монголд бараг мөнгө ордгоо штэ. Гүй ягаад? Гүй наад бол чи коронавирээр ирж байна. Ирлээ. Бууж байгаа бодлон солонгосын зочд бодлол бууж байна.
Солонгосын кемпүүдээр үйлчлүүлээд Солонгос хоолны газраар ороод Солонгос караоке, Солонгос одоо гольф орчоод ингээй өвччихэ. Би бас энэ тухай сонсчлаасан. Хүмүүс тэгээд Солонгосод мөнгө олж байгаа тийм гэдэг өгөхгүй. А тэгвэл та нар Солонгосын стандартыг ойлгож Солонгосуудын энэ стандартын хэмжээнд л Солонгосод үйлчлүүлдэг байх хэвээр. Энийг хэдүүлээ суралцацгаая гэж бид нар хэлж байгаа. А түрүүний Анталиг энэ шээ тийм Орс хүн ирээд Орс ресортод буугаад Орс дуудалтаа үйлчлэгээ Орс дэлгүүрүүд дээр Орс цогийн газар үйлчлүүлж байгаа буцчихж шээ. Энэ дэлхийн стандарт. Тэгэхээр бид нар жуулчин авах тухай ойлголт ярьж байгаа. Бид нар солонгосын жуулчны их авыг бол солонгосуудад зориулсан стандарт санах хэвээр. Хятадаас жуулчин их авыг гэж бодож байгаа. Хятадд зориулсан стандарт санах хэвээр. Европоос жуулчин авыг гэж бодвол Европоодод зориулсан стандарт санах хэвээр. Тэгэхээр худалдаа үйлчлэгэн дээр байгаа зочлох хүрсгэний салбарт байгаа хүмүүс маань энэ стандартын хэвшилтээр байх хэвээр гэсэн үг. Монголчууд маань гомдол хийж байгаа. Жуулчдаас. Үйлчлүүлэгээд орохоор утсаа оролдоо суугаад байна. Тэ? Утсаа оролдоо суугаад. Үйлч үйлчлэхгүй байл шүү дээ. Харилцаа өсөхгүй байна. Хандлага ерөөсөө биш байна. Одоо бид нар тэгээ яах вэ гэхээр танах ажиллах хүчнээ гаднаас авалта гэдэг хэлж байгаа. Надад хилтэй хүн хэрэгтэй шүү. Би танаас судалтай авалт юм шүү. Та нар яах гэж танаа өнд би яах гэж ирсэн. Би мөнгө үргэжлэл ирсэн. Би юм үргэжлэл ирсэн шүү. Гэхдээ тэгээд миний ирсэн 50,000 долларыг танаа уус салгаал авч явах хэрэгтэй шүү. Тэгэхээр бид нарт боловсруулсны үед зайлшгүй анхаарах шаардлага бий болж эхэлж байгаа. Тийм учраас ажиллах хүчнийг чөлөөлөхтэй холбоо бий асуудал өндөгдөж байгаа. А ингээд явсан чинь эргэцүү орчинтой болгож байгаа. Манай эргэцүү орчин 50%-аас доош байдаг юм. Ажиллах хүчин 50% түүнээс дээш чөлөөлөх боломжгүй. Энийг өөрчлөх ёстой. Жишээлбэл солонгосоос ирэх жуулчин авбал бид нар солонгосоос орж ирэх жуулчдад үйлчлэх солонгос стандартыг бий болгох ёстой гэсэн үг. Тэгэхээр солонгос жуулчдад үйлчлж чадах ажиллах хүчнийг бид нар оруулах шаардлагатай болж эхэлж байна. Нэгтэл та. А тэгэнгүүт эргэцүү орчин дээр 50% доошо багхгүй. Тэгэхээр эргэцүү орчныг бид нар өөрчлөхөөс өөрч. Боломжгүй болж эхэлж байна. А дээрэс нь ажиллах орж ирсэн ажиллах хүчний төлбөр хураамжтай болох асуудлууд байна. Тэр нь чөлөөлч хилдэг гэхээр бас хууль эрх зүйн орчинд холбоогүй асуудлаа гэдэг өндөгчдөг. Тэгэхээр манай орчин манай улсын эрх зүйн орчин бол ерөөсөө дандаа юм хязгаарлалттай орчин юм билээ. Би одоо байгаль орчин ажилчлалын сайдар ажиллаж байна шүү дээ. Манай байгаль орчны салбарт 24 хууль тогтоомжийг шууд үйлчилж байна. Энэ хоорондоо зөрчилтэй. Нөгөө талдаа дандаа хязгаарлалттай. Тэнгисийн иргэд дээр 2-4 долоог үзэж байгаа юм шүү. За зарим зөвөрийн хараалт хэрэгжүүлж байгаа. Тэнд ямар ямар хууль зөрчигдөж байна Монголын хараал айн тухай зэрчгэдэж байна. За би ёстой усны тухай зэрчгэж болох юм мэдгүй. Гэхдээ хөлөр чинь ресорт нь бүгд модон дотор шин. За. Монгол боломжгүй байхгүй. Тэр чи одоо тэнгисийн иргэд дээр 2-4 долларын гарангууд модон дунд яваал, усны дундуур яваал бүгд тэмгэн штэ. Уулаас усч ирч байгаа горхны дэргэд ийм анхны болцоогоо хийгээл. Тэгээ энэ дээр Монгол ус боломжгүй. Яагаад гэхээр усны тухай айн тухай байлаарэ хоригдсон. Тэгэхээр тэр нөгөө шоун дээр entertainment төр хийв харагч дээ гэхээр усны тухай ойлцчихдэж байна. Усны тухай тухай ойлцчихдэж. Ингээд хязгаарлалтаар орчин байгаа даахгүй. А уулын таны яг хэлдэг буюу стандарт. Тэр ус богтохгүй байх хэвээр. Тэгвэл стандартаараа тэнд кемп байгуулагдчих болох хэвээр. Ойд модонд харшлахгүй байх хэвээр стандарт. А тэгвэл тэнд ресорт байгуулагдчих болох хэвээр. Ийм л хэвгүй. Одоо бид нар энийг яриад эхлэнгүүт. За байгаль орчны сайд үсттэй. Та хитрхийн аялал жуулчлалын сайдаа ажиллая гэдэг байна. Байгаль орчноос өтгчвтэй гэж ярьж байгаа. А нөгөө талдаа тэнд резортууд байгуулагдсанаар тэр ой хамгаалагдчих. Бид нар өнөөдөр эзэнг уучаас тай хүнэл шавьч нэрвдээд шүү дээ. На 100 болгон бид нар гуйэр мотчин сүрлэгээд орилд тоосно. А тэнд тэр резорттой байсан бол тэр резорт ч өөрөө байгалыг ашиглаж байгаа учраас тэр модыг бүгднийг ой хүнэл шавьчнаас ангид байлгах хэрэггүй. Нэгтэл та. Ус бохирдчлал гэдэг шүү дээ. А тэгвэл тэнд усан дээр стандартаа хангацсан маа усан дээр ч яхаа хажууд нь кемп байгуулагдаад байжвал тэр ус вэжиж кемп амьдрна. Ус авахгүй л кемп амьдрахгүй. Тэгэхээр тэр усыг хамгаалах ажлыг нөгөө талдаа төрийн хийх гэдэг нөгөө хөв цөөрөм 300 талгарын сайд үргэлж байгаа шүү дээ. Энэ хөв цөөрмийг тэр кемп л хийж шин. Дэрэс ус урж байгаа усцыг тэнд нь боогоод хөв цөөрөм хийвэл тэр кемп дээр ирэх хүмүүсийн тоол нэмэгдэнэ. Тэднэрт ашигтай. Тэгэхээр төр хувийн хөшлийн түншлүүрийн энэ явахстай ажил. Хуулийн өөрчлөлтүүдийг бид нар хийх шаардлагатай гэж харж байгаа. Тэгэл бодлогын хувьд шинчиллүүд бол олон байх шүү дээ. Тийм учраас 23-аас 25 Тийм за 23-25 он. За яг асууж байгаа асуултыг та өөрөө хөндчлөө. 23-25 он. За ингээд энэ засгийн газрын хугацаа бид хоёр тааж мэдгүй. Энэ сонгуулийн үеэр дуусах юм уу? Үргэлжлээд энэ бодлого нь явах юм уу? Үгүй юм уу гэж. Тэгэхээр та одоо аялал жуулчлал
За ялангуяа энэ байгаль орчин чиглэлд одоо таны би нэг өмнөх ярилцлагыг үцгэл ингээд нэг эсрэгээр нь ажиллараа гэдэг анхны үүрэг даалгавар ерөөсэйд өгсөн юм шиг л ажилч болчихсон байгаль орчны сайд чиг байгаарэ гэдэг. Тэгэхээр энэ бодлого энэ одоо хийж чадаагүй бодлогын өөрчлөлтүүд хийж байгаа энэ бодлогын энэ залхамж халаага чааша юу нь яаж өргөжлүүлэх гэж бодож байна. Манайх чинь зовлонтой шүү дээ. Нэг юм хийж яадаг дараагийн засгийн газар нь өөрчлөгдөвөл өөр юм болол явждаг. Аялал жуулчлалын салбарынхантаа дөнгөж өнөөдөр өглөө бид нар үндэсний орны хурлаа хийлээ. За аялал жуулчлалын салбарынхаа ингээ байгаа. Өнгөрсөн 7 хоног аялал жуулчлалын хөрөнгө оруулалтын чуулга уулзал болсон. За энэ чуулга уулзсан дээр нэг гол асуусан ярих асуудал бол их сайн таны үндэс асуудал. Энэ бодлого үргэлжлэх ёстой. А энэ бодлого үргэлжлэхэ болчвол усны тухай хувь, ойн тухай хувь, тэ? А нөгөө аялал жуулчлалын тухай хувь, тусгай гол газрын хэрэг тухай хувь, магадгүй ямар хэмжээнд очих вэ? Бүгд зогсож шít. Бид нар цэг таслал бити аваасаа гэж хүсэж байгаа. Таслалч бити аваасаа гэж хүсэж байгаа гэдэг өөрөөсөө илэрхийлж байгаа байхгүй. Энэ бодлогыг үргэлжлүүлчихвэл өнөөдөр Монгол Улсын Засгийн газрын явуулж байгаа аялал жуулчлалын салбар, тэрбум доллар давсан салбар, аялал жуулчлалын бизнес эрхлэгчд тэрбумтон болох ийм салбар байх ёстой гэдэг энэ бодлого концепц алдагдчих үедээ гэдэг ийм утга агуулга өндөгдөж байгаа. Манай Монгол Улс 1990 он хүртэл хөгжил дээр төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг явжсан тийм. Тэр үед ягаад илүү сайн магадгүй хөгжсөн гэж хүмүүс ярьдаг тийм. Замбраатай, стандарттай байсан. Тэр үед юу байсан бэ гэхээр 5 жилийн авшгаач, 7 жилийн авшгаач жишээлбэл нэг төлөвлөгөөтэй тэр төлөвлөгөөг л биелүүлэх ёстой. Төрийн болгох тийш явждаг. А одоо бол 4 жил тутам солигддаг. 4 жил тутам улс төрийн хүчин буюу намын мөр хөтөлбөр орж ирээд тэр намын ялагдвал тэр хөтөлбөр тасардаг. Ийм хэлбэр дээр л гол асуудал байгаад байгаа. 1.5 жил солигдчихж байгаа л да ер нь. Ер нь бол баг нэрэндээ тийм байхгүй. Одоо жишээлбэл манай байгаль орчин аялал жуулчлалын салбар дээр аялал жуулчлал дээр манайхан асууд гоо Батардан сайдаа таны үед одоо үнэхээр мөр үлдлээ. Оюутны засгийн газар мөр үлдлээ. Бид нар 1.3 тэрбум долларыг бий болголоо. Аялал жуулчлалын салбар түүхэнд байгаагүй 651 мянган жуулч аваад хамгийн их бүтээн байгуулалтууд хамгийн их зээлтэй одоо жишээлбэл хөнгөлөлтэй зээлэг авах боломж хамгийн их төрөөс дэмжиж байгаа бодлого энэ засгийн газар үед явлаа. Мөрчин бол үлдчихлээ. Одоо энэ мөрийг яаж өргөжлүүлэх вэ? Өөрсдөд нь л бид хэлж байгаа. Өргөжлүүлэх гэвэл тэгэл бодлого аялал жуулчлалын байгууллагууд аялал жуулчлалын салбар өөрөө гарах ёстой. Хин нэгэн сайдын буруу биш. Жишээлбэл би 2 жил гараад ажиллаа шүү дээ. Одоо би чи 2 жил 3 сар, 4 сар, 5 сар, 2 жил 5 сар. 21 оны 1 сар авч дээ. 22 он шүү дээ. 22 он. 22 он баг. 22 оны 1 сар дөнгөж гараад ажиллаа. Тийм 21 оны 1 сар чи. Тэгэхээр чи би ч одоо өнөөдөр чи 4 сарын сүүлэг чинь жил 4 сар. 2 жил 4 сар. 2 жил 4 сар. Одоо 5 дахь сард л орохгүй явж шүү дээ. Тэгэхээр 2 жил 5 сар ажиллаж байгаа сайд 1 жил 1.5 жил ажилласан сайдын хооронд ялгаатай. Яаж ч жилийн ялгаа гарч шүү дээ. Яаж ч жилийн ялгаа. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг тэр сайд нарын буруу гэхээс илүүтэй тухайн докторгүй байдалтай л холбоотой асуудал байхгүй. Тэр сайд нар муудаа биш. Хуцаанд л хүрээгүй байхгүй. Нөгөө талтай. Тэгэхээр бид нар 2.5 жил өвчлүүлээ 4 жил үйлж болно. 7 жил үйлж болно. А тэгвэл энэ аялал жуулчлалын салбарт бодлого илүү сайн явна. Илүү сайн явна. Дараагийн сайд гараад ирвэл нэгдүгээрт ямар бодлого авч ирснийг ойлгохгүй. Хоёрдугаарт бүх юм шинээр эхэлж эхэлж байгаа. А тэгэхээр нөгөө цэг таслалын асуудал энэ хөндөгдөж байгаа гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд бодлого бол 2020-аас 2025 гэж тавьсан. Энэ бодлого үргэлжлэх ёстой л гэж бид нар харж байгаа. Аа. Тийм учраас бид нар сайд солигддог учраас аялал жуулчлалын мэрэгжлийн холбоог бид нар хуулинд оруулж өгсөн. Энэ холбоо төрийн чиг үүргийн хэсэгчлэн болон бүхэлд нь их ёстой. Засгийн газар шийдвэр гаргаад холбоо руу шилжүүлсэн. Явж байгаа. Нөгөө ямиг яаж битгүү. Тэ? Батардны гэдэг мөнхгүй сайд биш байхгүй. Тэгэхээр аялал жуулчлалын бодлого бол мөнгө юм багс тоо. Бид нар энэ салбарыг бодсон бодлогыг явуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр аялал жуулчлалын мэрэгжлийн холбоо маань одоо нэг талтаа муугар бодвол бид нарыг байгаа дээр их сайн докторчод ажлаа сайгаад авах хэрэгтэй. Ямаа ойлгоод авах хэрэгтэй. За сайнаар бодвол хамтдаа дахиад 4 жил явна гэж тооцох хэрэгтэй. Тэг би сая энэ асуултыг яагаад танаас асуугаад байна гэхээр зовлонтой бол манай улс төрчин за ялангуяа нэг юм 2-3 яам байгаад байна юм аа. Тэр яамны нэг нь байгаль орчин аялал жуулчлалын яам. Нэрийн солиол эсвэл нэрэн дээр нь дахиж үг нэмэл ингээл. Тэнгүүтээ энэ яамыг зүгээр яаж харддаг байсан гэхээр миний л бодол зүгээр улс төрийн сэтгүүлчийн хувьд. Тэгээд жоон тохироо байдлаар өгцөрдөг. За энэ фракт төгчий. За энэ дээр ингэсэн юм чи энэ дээр гаднаас хүн тавьчих чи гэх мэт. За жоохон сул ингэчих гээ нэг юм явж ирсэн юм шиг зүгээр улс төрийн сэтгүүлч миний хувьд ер нь тэгж бодогдтгий. Тэгээд энэ нөхцөл байдал нь ингээ магадгүй энэ сонгуулийн хувьд энэ тогтолцоотой холбоотойгоор ирээдүйд тэгээд хамтарсан засагч юм уу ямар нэгэн байдал явах. Тим өнцгтөө явчих үедээ тэгээд энэ бодлого нь
унчих үедээ гарч ирээд одоо манай хүн нэг нэгнийхээ ямыг хүсгээ явцдаг. Тийм учраас бас нэг тогтсон бодлогоо тодорхой зөв гарах чараа л гэдэг зүйлийг л танаас л хүсээд байгаа юм байна. Гэхдээ надаас одоо хүсээд явах тай. Ер нь яг нөгөө бус орнууч гэдэг ч тийм. Нөгөө улс төрийн сонгууль орох юм зарим жишээлбэл засгийн газраа төрүүлээ зарладаг шүү дээ. За хэрвээ ялвал засгийн газрын төргүн төр байна. Аялал жуулчлалын салбар амжилттай хэрэгжсэн. Хэрвээ манах ялвал аялал жуулчлалын сайдаар энэ хүн байна. Бодлогоч үргэлжлэнэ. А энийг ингэн зарладаг хөхгүй. А манад бол жоох хэцүү. Тийм стандарт эсвэл тийм тогтсон хөвшмөл зүйл өнөөдөр хүртэл байдаггүй. Тэй холбоо бүх асуудал тийм. Тэгэхээр бидний хувьд бол яг гэж аялал жуулчлалын мэржлийн холбоог байгуулж байгаа нэхэр бид нар ус төрч байхыг хүсэвгүй. Өөрөөр хэлбэл ус төрч гэдэг бол миний үед хийгдсэн авторлаад аваад явахыг хүсэйлэн. А бид нар юу хүссэн бэ гэхээр салбар мундаг байгаасаа л гэж хүсэж байгаа. А тэр утгаараа ус төрч гэдгээ бүр найтах асуудал дээр тавьчих. Өөрөөр хэлбэл салбарыг лаг байлгахын тулд бид нар аялал жуулчлалын тухай хуулийн дотор бид нар аялал жуулчлалын мэрэгжлийн холбоо гэж оруулж гэж байгаа. Төрийн болон одоо төрийн чиг үүргийн хэсэгчлэн болон бүхэлд нь энэ холбоо хийн шүүгээд зоод оруулаад өгч байгаа хэрэг. Яг тухайн үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол бодлогоо өөрсдөө гаргаад бодлогоо хэрэгжүүлээд явах нь шүү дээ. Ерөөсөө л тэрийг хэрэгжүүлэхийн тулд одоо яг бүхэлд болж хавгч байгаа хөвгчгэл дөнгөж байна. Энэ ингээд бидний миний харж байгаа бол бидний харж байгаа бол ахад нэг ядаж 6 жил 7 жил нэг доктортой ингээд явчих юм бол манай аялал жуулчлалын салбар хинээс ч хөөхгүй а дээрэс нь Монгол улсыг байнгын хэдэн тэрбум доллар давсан гаднаас оруулж доллар оруулж ирдэг юм салбар байж чадна. Хоёлын нэвтрүүлгийн ярилцлах цаг ерөнхийдөө өндөрлөгтэй шаанч. Би танаас энэ нэг байгууллагын аялал жуулчлалын сайд за ялангуяа энэ манай дээр их маргантай байгаад байгаа энэ газартай холбоотой газар олголттой холбоотой зарим зүйлсийг асууя гэж байна. За энэ богдуул гэж байгаа. За энэ ингээд голоор хуваагчдаг юм байна. Холоос хойшх нь одоо ингээд нийслэлийн мэдээлэлд газар олголт. За богдуултай холбоотой асуудлын танаа яам дээр байждаг. За зөвшөөрөл авахдаа энд ингээд нөгөө отог барина. Аялал жуулчлалын чиглэлээр. Одоо үйл ажиллагаа явуулна. Эсвэл сувллын чиглэлээр ч бүгд ингээд өгчдөг. Одоо ингээд бид бүхэн 10 20 жилийн дараа хэрэг авах энд ингээд хорол хотоосоо бараг дутгааргүй том хороллолт үүсчихсэн байна. Энэ асуудлыг ер нь зэгцлэх боломж байхгүй юу? Одоо ер нь яг яаж хийх ёстой вэ? 2022 оны 12 сарын төгсгөлөөс хойлоод 19 сараас хойлоо бид нэг газар болох зогсоосон шүү дээ. Өнөөдөр хүртэл газар болох гэж байгаа. Яагаад зогсоосон бэ гэхээр төлөвлөлттэй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хаашаа замраг болцгийг хайжлахгүй. Бид нар төлөвлөлтийг зөв болох хэрэгтэй. Нэг нөгөөх нь бол бид нар тусгай хамгаалалттай газрын нутгийн тухай хуулиар энэ чинь онгон бүс хамгаалалтын бүс хязгаарлалтын бүс гэж байдаг. За орчны бүс гэж бас байгаа. Онгон бүс хамгаалалтын бүс хоёр дотор бол юу ч баригдахгүй. Юу ч хийхдэггүй. А хязгаарлалтын бүс дотор тодорхой байгууламжууд байгуулагдаад байгаа процесс нь богд хамлахгүй. Одоо энэ барилгацсан байгаа нэг 3000 орчим метр квадрат. Йоо 3000 орчим гаа талбай дээр хийгдсэн энэ юу байгаа? Газар байгаа. Газар толгой гэсэн. Бид нар томилход нэг 12000 орчим гаа талбай бол хязгаарлалтын бүсд байсан. Бид нар 5594 гаа талбайг хамгаалалтын бүс рүү шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл өнөөдөр байгаа баригдсан байгаа барилгын байшингийн хамгийн захын байшин тулгаад бүгдийн одоо богд бол таяраа шүү. Бүгдийн тулгаад хамгаалтын бүс рүү шилжүүлсэн гэсэн үг. А энэс хаш ахиж байшин баригдахгүй боломжгүй болсон гэсэн үг. Нэг. А үлдсэн тэгээ ингээд 5500 асангуу цааталт нэг 6000 орчим үлдчихэ. Багцаагаар нэг 5900 үлдчихлээ. Тэнгүү тэр нь болохоор барилгачдсан бүс. Нэг тал та нөгөө тал та барилгажаагүй хэсгүүд бас бий. Дотор талд нь одоо үлдсэн. Тойроо байшин бүртлээ дотор талд газрууд нь чөлөөдөө байгаа хэсгүүд бас байгаа. Энийг бид нар хийсэн. А 3 дугаарт бид нар газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг тэг байх ёстой гэдгийг 2022 оны 6 сард батлагдсан зөвшөөрлийн хууль дотор оруулж гисэн. За 23 оны 1-р сарын 1-ээс газар олголт заавал газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд үндэслэгдчихэж тухайн салбарын сайд юм уу? Тухайн аймгийн засаг дарга, сумын засаг дарга заавал тэр төлөвлөгөөг баталчихэж газар олгогддог систем рүү оруулсан бохгүй. За ийм давуу талууд үүссэн. А горьт төрөлж хэд бид нэр 55 орчим мянган га талбай гэж хэлвэл хамгаалалтын бүс рүү шилжүүлсэн бас. Ингээд нэг түүх нь бол ийм 2001 онд газар олох төр журам гэж байгуулсан гаргасан юм л. За ингээд газар олголт талбайсаар богд хамгаалалт эхэлсэн байдаг. 2001 оноос 2022 он хүртэл 21 жилийн хугацаанд авилгатай тэмцэх газар, авилгатай тэмцэх газар зүйл байгуулагдсан шүү дээ. 2008 он 6 онд байгуулагдсан тийм. 6 онноос хойш юу нэг авилгатай тэмцэх газар байнга байгаль орчны яам руу, сайд нар руу бичиг өгчсэн юм бэл. Энэ төр журмыг цуслаа.
Энэ чинь авилгын систем яваад. Газар зарах систем яваад. Хинч цуслаагүй. Намайг дөнгөж сайд басна дараа дахиад яг тэр мөрдөгч чи мэдгэл ирж ирсэн. Авилгатай цуцгац цуцал идэг. Цуцал. За ер нь сайд цөлөлт хоолд нэрж ирсэн юм ли? Та цуцалсан. Цуцалсан. А тухайд авилгатай тэмцэх газартаа бид нар альбайсан уулс. Тэгээд энэ яг ямар очихтай гэдэг би асуужсэн. Энэ ямар очихтай гэсэн. Дотор нь гурван янзын шинж агуулж байгаа. Нэгдүгээр нь 2001 оны төр журмыг цуцлах хэвээр. Энэ бол хуулиас давсан журам нэг тал та. Хоёр дахь нь ямар агуулга байсан бэ гэхээр төр отоглох, отоглох, тэ буудлах 1995-94 оны хууль. Тусгаан амлалт газар нутгийн тухай хууль. Гэтэл үе үеийн зарим сайд нар амны орон сууц, цуслангийн гэдэг утгаар хууль давж зөвшөөрөл олгож ирсэн. Боломжгүй шүү дээ. Хуулиараа боломжгүй. Энэ бол шууд иргэн гэмтрэх байхгүй. Олгож ирсэн. Ийм процесс. Гурав дахь нь хил загт албаа бүхий маргаан дав. Санаас өмнө дэр газар олгож ирсэн сайд нар ч хууль зөрчсөн гэсэн үг юм. Уу яах вэ? Зөрчсөн ч байгаа, зөрчөөг нь ч байгаа. Яг зарим нь бол ингээд зөрчөөд өгсөн, зөрчөөд өгсөн байгаа. Тэр бол одоо өнөөдөр үүдээ цуслангийн амны орон сууцны сорилттар хин гэдэг сайд ямар ямар зөвшөөрлүүд гаргаж өгсөн байг гэвэл тасгаал гараад ирнэ. Тэр бол цагаар заавал засгийн газар өөрсдөө өөрсдөө биш хууль нэлтэй байгууллага. Гэхдээ хууль нэлтэй байгууллагад шалгалтад явж байгаа шүү дээ. Шалгалтад явж байгаа. Тэр чинь угсаа явж авилгатад тэмцэх газар тэгэл зүгээр суугаад байгаа. Процессууд бол явагдарэ үүгтгэл юм бол. А хууль өчнээ байгуулга албаа бүх асуудал дээр бид оролцохгүй шүү дээ. Гурав дахь нь бол юу гэсэн бэ гэхээр 2011 онд гад нөгөө Кёто зөрчсөн газар гэж байдаг тийм. Кан Куха дараа үйд байсан баха. 1995 оны 26 дугаар тогтоолоор одоо Богдхан уулын дархан цаасад газрын хил цаагийг тогтоосныг өөрчлөөд тухайн байгаль орчны сайд нь ганс хөх гэж байсан санагдаж байна. Ингээд тэр үеэс ахуулаад нийслэл байгаль орчны яам барилга хот байгальтай яам гурвын хоорондын газрын маргаа эхэлсэн мэт юм л. Нийслэл нэг хэсгээс нь болоход байгаль орчны яамны хөдлөс нь болоход ингээд нэг газар дээр 2 хүн 3 ундах готлоод ингээд олгоцсон процессууд. Тэрг сая бид нар өнгөрсөн 2023 онд зассан. Ажлын хэсэг байгуулад 2023 оны 1 сарын 29-ны өдөр шиг санагдаж байна. 26-29. Байгаль орчны хүмүүсээ тачаан байнгын хорооноос улсын хурлын гарсан тогтоол шийдвэрийг хэрэгжүүлэхтэй холбоо бүхий даалгаврыг гаргасан байт. За энэ дээр бол байгаль орчны яам, нийслэл сектор хандамгийн газар барилга тоогт юм 1995 оны 26 дугаар тогтоолыг хэрэгжүүл гэдэг ийм тогтоол гарсан байдаг хөөхгүй байнгын тогтоол. За энэ дээр бид нар ингээд ажлаас гаргаад ажлаад бүтэн яваад 2023 онд бол бид нар бүгдийн шийдвэрлсэн. 2023 оны 5 сард уулзалт хийгээд хурал хийгээд энэ дээр шийдвэрүүд гараад ингээд бид нар 23 онд багтаагаад тухайн байгаль орчны ажил үйлчлэх яамны олгосон нийт 80 орчим нэгж талбар бүхий газар олголтыг бүгдийн байгаль орчны яам цуцалсан. Өөрөөр хэлбэл буцаагаад нийслэлээр өгсөн гэсэн үг. За энэ маргаан өнөөдөр одоо шүүхтэр явж байгаа жишээ юм бол тухайн одоо байгаль орчны сайдын олгосон одоо тусгай зөвшөөрлөөр бид нар газар авчирсан. Жил болгон газрын татвар төлсөн. Одоо энэ мөнгийг хаанаас авах вэ? Аа нөгөө тал та чинь нөгөө төрийн буруу тавлал ажил болоод авчирч байгаа тийм. Ингээд үе үеийн сайд нарын төрийн байгууллагын буруу тавлал ажил. Одоо 2013 онд нисэхийн харамгийн хөгжүүлэх төлөвлөгөө гэж батлаад төгсгийн төлөвлөгөө гэж батлаад 2014 онд дэд бүтц татах зөвшөөрлийг олоход нийслэлийн сектор хандамгийн газар дээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд удаал гаргасан шийдвэрт бол 2013 онд 2013-аас 2015 оны 2013 онд төлөвлөгөөгөө батлаад 2014 онд дэд бүтц татах зөвшөөрлөө гаргаад 2015 онд өндөрчлөлттэй барилга барих стандарт буюу хоёр дахраас дээш барихдахгүй гэдэг стандарт байсан. Тэр стандартыг 2015 онд стандарт дотроос нь авч хайж хагаад за ингээ 2015 оноос шинэ өндөр барилга барагдах нөхцөл богдхан олон үссэн мэт. За энэ бол одоо хуулиар буюу хуулийн дотроос стандарт дотроос үг хэсгийг авч хайж хагаад хийсэн юм ажил. За ингээл бүх юм төрийн байгууллага за энэ залхамж халаа. Тэгээ би гол нэг ганц гайхаад байгаа юм. Бичгэлт бол нэг хаадах вэ? Ингээд асуудал байна. Сайн таны ярианд донд сайд нарч асуудал гаргачлаа гэж чинь сайн дэр үг үсэг аваа ичсэн гэдэг. Манай хууль хяналтынхан нуудад байгаа л тал холбоотой гэж одоо та бүхэн тайлбарлах. Ямар ч зэнтэнэс товчхон асуугаад энэ алдаа энэ тэгт энэ асуудлыг бол шалгаачаа энэ анн дээр асуудал байна гэдэг зүйлээ бол та хэд бол бичих цаасаа бол өгсөн байгаа юм шүү дээ. Одоо жишээл бол 2011 оны ажиллаж байсан сайдын асуудлаар 2022 онд ажиллаж байгаа сайд бичиг гаргаж өгнө гэдэг өөр аяга утгагүй. 2023 оны 19 сарын 24-ний эрүүгийн хуулийн өөрчлөлт нэмэлт өөрчлөлт орсон шүү дээ.
тэр өөрчлөлтөөр нөгөө нүүрсний болгоо бүхий асуудал нүүрсний эсрэг чагсаалын бодлоо юм боо юм болов уу? Тэрэн дээр бол хөө хэлцэх хугацаатай холбоо бүхий асуудал өндөгдөж байсан. Одоо л хөө хэлцэх хугацаа гэдэг ойлголт альбом тушаалтнууд хэвд бол байхгүй байхгүй. Насан турштай мөрдөгдөх энэ хэлбэр. Тэгэхээр бид нар нөгөө нэг хууль эрх зүйн орчны хязгаарлалт холбоо бүхий асуудлуудыг л хөндөж байгаа гэсэн үг. Бид нар засах ёстой. Батардна гэдэг хүн засахгүй явж болохгүй. Тийм учраас засах хэрэгтэй. Засах нь өөрөө тэр эрэг хуулиас ахуулаад манай хууль зүйн дотоод хэргийн аймаг ерөнхий сайд засгийн газар төрчтэй ажиллаад ингээд бүхэн хууль тогтолцооны хувьд бид нэгэд хялбаршуулах буюу нөгөө 40 сая төгрөгөөр торгуулад гарддаг ял эдэлтгүй системч хүртэл тэр хуулийн нэмэлт өөрчлөлтөөр байхгүй боллоо шүү дээ. Тэ? А тэрнээс өмнөх нь хууч хуулиар, тэрнээс хойшх нь шинэ хуулиар мөрдөгдөх хэлбэр нэгтэлтэй байна. Тэгэхээр бидний хувьд засаж чинь засагч जैन. 2011 оны тэр ханху гансүг гэдэг хүмүүстэй холбоо бүхий асуудал бол зөв миний сонссноор ялагтагчаар татагтаад одоо прокурор явж байгаа гэж би ойлгосон. Тэг сонссон би одоо яг нарийн минь бас мэдэхгүй байна. Аа холбоо бүхий сайд нартай холбоотой асуудлууд тул хэлтэй байгууллагуудаар бас л байгаа гэдэгтэй. Би сайдар томилогдоод нэг зүйлийг хийжсэн. Аа юу хийжсэн бэ гэхээр авилгата тэмцэх газраас комиссарыг шилжүүл авчирсан. Яг манай хяналт шинжилгээ үндэгт одоо таавд гэдэггүй юу. Бүх хяналт шинжилгээ нэг үйл ажиллагаа явуулдаг газар дээр дараагаар нь би авилгата тэмцэх газрын комиссар авч тавьчихсан байхгүй. За та нэгтэлтэй намайг хамгаалах. Би бас тэр сайд нараас ормоогүй шүү дээ. Залуу. Хоёрдугаарт хуулийн зөрчил гаргахгүй. Гуравдугаарт бид нар аль хэв зүйл шудраг байх хэвээр. Нэг шудраг нэмэх үүтэх гэж байгаа бол бид нар тэнд байгаа авилгата тэмцэх газар дээр хандах тухай биш. Авилгата тэмцэх газраас комиссарын шилжүүлэн авчиж чаад дэрэгдээ авчиж чаад ажил явуулах. Тэр үед шүмжтэй амжсан зүйлсэл би. Батрын сайд та тэрэгтэй АТ-гийн хүн авчиад өөрөө одоо хамгийн юм хуулахад бэлэн болчих штеп. Гэхдээ би одоо муу муухай юм хулгайл өөр хийсэн бол юу гэж АТ-гийн комиссар дэрэгтэй авчих уу? А би тэрнээс ангид байхын тулд өөрийгөө нэгтэл хамгаалахын тулд л юм гэж байна штеп. Намаа шудраг устдаг шинэ цагаан газрын дараа ажиллаж байхад гоо та одоо өрөөнийхөө үүдэнд ингээд нөгөө шилэн буюу одоо өөрөө камер тавьсан байдаг штеп. Дотор хинтээ уулзах нь яаж юм гэж. Гоо та одоо ингэж болчих юм уу? Бас миний хамгаалт واخгүй. Өөрөөр хэлбэл тэн дотор юу болохыг хэн ч мэдэхгүй. А нөгөө талаа хэн юу авчиж надад тулахыг ч мэдэхгүй. А нөгөө талаа хэн юу гэж гүтгэхийг ч би мэдэхгүй واخгүй. Гэхдээ би Батрын сайдын одоо тухай шудраг шүтгэн дараасан шүтгэн дараад би одоо тэдэн дөрөв авчихсан гэх хүн яриа явьчихвэл яах вэ? Гүтгэе явьчихвэл яах вэ? Тэ? Тэгэхээр бидний хувьд бол аливаа зүйл нийлдэлтэй л байх хэрэгтэй. Ил тод байх хэрэгтэй. Тим учраас тэр камер тавьчихсан тий. За хоёлагийн засгийн газрын бас нэг хэсэг ажил. За. Sorry. Ашлаа. Шилэн. За. Тэ. Засгийн газар авилгаас ангид байхын тулд ерөөсөө шилэн болгож байгаа. Бүх зөвшөөрлөгийг шилэн болгосон. Бүх материал бүрдүүлэлтүүдийг шилэн болгосон, тэ. Тэгэхээр бид нар ил тод шудраг нийгмийн бүтээхэд бол өөрсдөө ил тод шудраг тогтолцоог л бий болгох хэрэгтэй. Энэ өнөөдрийн хоёрд нэг засгийн газар яж байгаа маш том ажил юм. Цагийн шаардлагын нэг. За, хоёулагийн нэвтрүүлгийн цаг ер нь бол өндөрлсөн байна. Гэтэ би орж ирж байгаа улс төртэйг явж байгаа хүмүүсээс сүүлийн үед нэг асууж байгаа нэг уламжлалт асуулт байгаа. Тэрийг асууя. Та товчгой хариулаад дуусгаад байна. За 24 оны хурлын сонгуульд нэр дэвшгүй. Дэвшин. Айл бүсээс нэр дэвшгэр. Хойд бүс 4-р бүс буюу Хөсгөл болгон орхон. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Олон асуудлын талаар ярих байсан бол хоёулагийн өнөөдрийн ярилцлага бол нөгөө аялал жуулчтай холбоотой бас нэлийн олон ажлууд хийгдэж байна. Тэр олон ажлуудыг бас цар хүрээгээрээ ч гэсэн үргэлжлээд яваасаа алдаа оноо нь юу вэ? Одоо яг энэ нэг өөрчлөлт гэж хэлж болох ус энэ зүйл 1.3 тэрбум ам доллар нь 2 болчоосо тэр нь 6 их 80 болоод төсөвдөж аж ахуй нэгжүүдч ингээ хэрэг болоо явчоосо гэдэг агуулга дээр тулгуурлаа явуулчихлаа. Тэгээ нээлттэй хариулт өгсөн танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээд танаа лагвийн тойм те. Ер нь бол яг би нэг анх авцчихэд гэж бодчихсон. Манай энэ салбар болгонд байгаа энэ асуудлуудыг ер нь гаргаж ирэх хэрэгтэй. Чөлөөтэй цагаар одоо байгаа сайд нар болгонтой магадгүй те албан тушаалтан болгонтой юм ухаж одоо танаа нэвтрүүлэгч бас гол чанар тийм билээ шүү дээ. Ингээд гаргаж ирэл цаас гаргаж ирэл та ингэсэн л юм билээ шүү дээ. Гэл ингээл те. Тэгэхээр энийг их сайн хийгээсэй гэж бодож байгаа. Дараагийн бас нэг ярилцлага би яг зүгээр юм аялалж уучлал гэхээс илүүтэй юм хурц. Үнэхээр болохгүй байгаа бүтггүй салбарын асуудал. Газар болголтын асуудлууд те. Тэр уул урхаатай холбоо бүхий асуудлууд байна. Нөхөн сэргэлттэй холбоо бүхий асуудлууд байна. Нөгөө зөвшөөрөл дэргүж иргүрээс ахуулаад тий маш олон ажилтай холбогддог нөгөө нийгэм байгаль орчны ямыг нэг хэсэг болвол авилга гэж хардаг байлаа шүү дээ. Одоо байсан гэж би бодож байгаа. Хайрцсан гоо. Тэгэхээр гих мэтлэнгийн ийм
тодорхой асуудлуудыг бас хүндсэн нэг нэвтрүүлэг хийвэл би ороход бэлэн байгаа шүү. За яг энэ нэвтрүүлэх хувьд танд урилга өгч байна. За хоёулаа яг энэ асуудлуудаар ялангуяа энэ газартай холбоотой асуудал ярь. Энэ хавар би энэ газар ололттой энэ лицензтэй холбоотой сонсгол болох нь уу гэж хараад байгаа. Энэ үеэр бас боломжтой гэж харж байна. Тэгээд тухайн үед таны ажлын цаг цавд харуул хоёул яг энэ асуудлаар эргээд ярина гэдэгт би бүрэн дүр итгэлтэй. Бүгдийг шударга гаргахад бэлэн байна. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Хавийн тайм нэвтрүүлгийн энэ 7 өдрийн дугаарыг төрөөд өндөрлж байна. Эрт 7 өдрийн дугаард эргээд болцгаая баярлалаа. Батулах. Ам түмний өмнө самуунд ийм үг үүсэл гарч инэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд энийг ч нэр өгшөхгүй. Тэрдүү ортыг марга. Төшөврөө ортыг марга болсоо байж гис. Бид нар хамтаа ядан ёстой болох биш. Бид нар хамтаа ядан ёстой. Тэр зүгтээ би билээ.